Төр үдсгаар Монгол улсын эрх чөлөөт иргэн танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэн төвшүүлье. Энэ бол Нарнаас Томоо подкаст. Нэгэн хэмнэл, нэгэн хэм байдлыг. Яг одоо үдэж бүхнээс түрүүнд хамтдаа подкаст эхлүүлцгээе. Living Yours. Сайн мэцхан уу их хүмүүс сонсогчдоо Нарнаас Томоо подкаст юм аа. Нэгэн маш гайхалтай дугаар. Миний хувьд бол маш удаан хүлээлттэй зочин. Тэгээ та бүхэнцэн дэмүү адил удаан хүлээсэн зочин байсан гэдэгт би бүрэн дүрэн итгэлтэй байна. Өнөөдрийн Нарнаас Томоо подкаст юм аа. Зиндацыг юм хамтран та бүхэнд хүргэж байгаа бөгөөд өнөөдрийн маш гайхалтай зочин хийм бэ гэх юм бол Үлзий баярын Ганц Зэрэг. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд хүргэе. За Ганц Зэрэг ахын маань хувьд Хас банк, Худалдаа хөрөнгө банк, Тэнгэр даатгал, Улаанбаатар хотын банкд удирдах алд санхүүгийн зах зээлийн холбооны ерөнхийлөгч Монголын банкуудын холбооны ерөнхийлөгч, Монголын даатгагчдын холбооны дэд ерөнхийлөгч, Голомт банкны гүйцэтгэх зэрэглэлийн албыг бол хашиж ирсэн дуршлагтай эдийн засагч. За та бид бүхэн сүүлийн үед бол бүгдээрээ бол маш сайн мэдсгэж байгаа. Тэрээр мандал даатгалыг үүсгэн байгуулагч бүгд тузын дарга албыг хашиж байгаа. Боловсролын салбарт гэх юм бол яг энэ хөө Ганц Зэрэг бизнес сургуулийн бас үүсгэн байгуулагч, хамгийн сүүлд бол 50 тэрбум төгрөгийг босгох яг юм мандал ирээдүйн өсөлт гэсэн хамтын хөрөнгө оруулалтын санг бол одоо бий болгоод амжилттай хөрөнгийг бол энэ хөө босгосон байна. За энэ бол зөвхөн Ганц Зэрэг гэдэг хүний цол тэмдэг өнөөдрийг хүртэл амжилттай туулж ирсэн маш гайхалтай зүйлийг нэрлэлээ. Яг сонсогчдод болон олон нийтэд хүргэдэг үнгүү зүйлийг нь зөвхөн үнгүү мэдлэг мэдээллийг нь бид нэр аваад үзэх юм бол санхүүгийн философи хэмээх номыг та бид бүхэнд хүргэсэн, менежментийн психолог хэмээх номыг бас хүргэсэн. За мөн айрхтай түүх, эдийн засгийн мэдлэгийг 10 минутанд зэрэг контентуудыг бол хүргэдсэн байдаг. Тэгээ миний хувьд өнөөдөр яагаад Ганц Зэрэг ахыг ингэж их онцлоод ингэж их хамтдаа ярилцахыг хүссэн бэ гэдэг бол хамгийн сүүлд яг ингэж илэрхийлсэн эдгээр үнгүү ирэгддэй гэж шууд илэрхийлж болох бах. Ард түмэнд одоо яг ингэж үнгүү мэдлэг мэдээллийг түгээжээс эдгээрийг бол би бүгдийг нь сонссон. Айрхтай түүх юм их подкастыг бүгдийг нь сонссон. Эдийн засгийн мэдлэгийг 10 минутын хүртэл яг ингэж бүгдийг нь сонссон. Хоёр номыг хоёуланг нь хүртэл ингэж яг уншаад тэмдэглэлээ хөтлсөн учраас өнөөдөр бол би Ганц Зэрэг ахаас маш их гой гайхалтай өрөгөөчтэй яриануудыг бол хүлээн авна гэж их найдаж байгаа. Тийм ч учраас бол танд маш их баярлалаа гэж илэрхийлмээр байна. За баярлалаа. Миний цол гун шиг бас нэлээд дэлгэрэнгүй дуудлаа шүү. Би ч баг зарим нь мартцсан явж шүү. Яалчгүй бүр дутууч бас нэг зүйл байгаа байхаа. Би яг тэрийг сайн хэлж мэдэхгүй байсан бол одоо жишээлхийн бол санхүүгийн музей байгаа шүү дээ. Тийм санхүүгийн музей. Өнөөдөр бид хоёр бол менежментийн психолог гэдэг тэр номыг бол голдуу түлхүү онцолж яриа. Тэр номын агуулгыг бол авж ирээ гэсэн. Яагаад би тэгж зорж ийнө гэх юм бол би өөрөө механик инженер мэрэгчлээ. Өмнөх би одоо 21 настай хамгийн анхны мэрэгжил маань хүн машин механизмын засварчин хэмээх мэрэгжил 17 настай та төгсөж исэн. Хүн машин механизмын оператор, хөдөлмөрийн аюулгүй байдлыг ирүүлэх ажилт. Одоо 21 настай та механик инженер гэсэн мэрэгчлэр ингээд дөрөвдөг мэрэгчлэрээ төгсөж байгаа нэг юм залуу. А гэхдээ эднэр нь бүгдээрээ хэдий уул уурхайтай холбоотой мэрэгжил хийдэйсэн дээр энэ өөрөө ирээдүйд удирдах албан тушаалд очдог. А хүн болгон өөрөө менежмент хийх тийм ухаантай байх шаардлагатай. Стратеги болон тактикийг хүн болгон ятэрцсэн байх удирдах албаныхан бол маш зөвөр суралцаж хэрэгжүүлэх нь зүйтэй гэдэг зүйлийг бол би яг энэ хүн менежментийн психолог номоос маш ихээр ойлгож авсан мөн бүтэмж гэдэг хэсгээс. Тэгэхээр эдгээр зүйлсийг бол хоёлаа ярилцгаа. Тиймээс эхлээд бол хоёлаа манай сонсогчдодсэнд илүү сонирхолтой байгаах. Мандал ирээдүйн өсөлт хамтын хөрөнгө оруулалтын сангийн талаар яриагаа эхлүүл танд болж байна уу? Болж байна, болж байна, болж байна. Санхүүгийн мэдлэг мэдээлэлтэй хүмүүс бол энийг бол шууд одоо жишээлх юм бол энэ Ганц Зэрэг гэдэг хүн чинь өөрөө ийм ийм зүйлсүүдийг ингэж гаргацсан хүн шүү дээ. Тэр чинь энэ хүн бол баталгаатай гэдэг журмаар нэгдүгээрт хүмүүс орчиж авах масын хувьд. Хоёрдугаарт гэх юм бол яг тантай хамтран ажилладаг эсвэл яг энэ санхүүгийн салбар, эдийн засгийн салбарт тантай хамаатай байгаа яг эдгээр хүмүүс бол мэдлэгтэй хүмүүс бол эднийх бол баталгаатай яг юм хөрөнгө оруулалтын сан үүсэж байгаа, банд үүсэж байгаа. Тэр бол ийшээ орё гэдэг ингээд үзчихэж байгаа хэл та. Тэгээд бол маш богино хугацаанд бол 50 тэрбум төгрөгийг бол ингээд босгоцсон байгаа тийм ээ. Хэрэг хугацаа ингээд шаардва нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт гэх юм бол ийшээгээ залуучууд буюу яг над шиг юм хөрөнгө оруулалтын салбраас тусдаа байдаг, бизнесийн салбраас тусдаа байдаг салбарын оюутнууд жишээлх юм бол хэрэг оролцоотой байсан юм болоо та дүгнэж хэлвэл. За баярлалаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын сан гэдэг маань Монголын санхүүгийн зах зээл дээр бол ийм шин одоо тоглогч гэх юм уу да. Хөрөнгө оруулалтын сан бол өөрөө дэлхийд маш өргөн дэлгэр одоо банкуд шиг ингээд байж байгаа ийм том хэмжээтэй. Одоо Монголын арилжааны банкуд гэх том том банкуд байдагтай адилхан ийм сангууд бол байдаг юм аа. Тэгэд энийг бид нар юу гэж зөвлөж ойлгох хэрэгтэй гэхээр хөрөнгө оруулалтын санг болохоор одоо нэг юм бизнесийн хэлбэр гэж одоо хүмүүс бас ойлгож магадгүй. Тэгэхээр тийм бол бишээ. Хөрөнгө оруулалтын санг гэдэг бол одоо дэд бүтцийн институц байгаамаа. За энийг юу гэж хэлэх вэ гэхээр одоо нэг сум байлаа гэхэд бид нар тэрлөө цахилгааны шугам татна. За автозам тавина. За одоо интернетийн одоо гар утасны шугам антенныг одоо байрлуулж ингэж
дэд бүтцэд нь бүрэн болно. Тэрнээс интернет байхгүй, холбооны одоо шугам байхгүй бол дан цахилгаантай зан автозантай одоо сум бол бас л дэлхийн ертөнцөөс бол хоцрогдсон шүү дээ. Тэгэхээр яг энтэй адилхан Монголын одоо энэ банкуд, хөрөнгө оруулалтын сангууд гэдэг маань өөрөө яг энэ автозам, цахилгааны шугам гэдэгтэй адилхан юм. Бие биенийг нь орлуулах боломжгүй зэрэг татагдах ёстой юм дэд бүтцүүд байгаа маа. За тэгэд банкуд бол яг 30 жилийн хугацаанд үүргээ бол бас сарцангуй сайн гүйцэтгээд ингээд өнөөдрийг болтол явлаа. Хөрөнгө оруулалтын сан гэдэг энэ дэд бүтцийг ерөөсөө татах тал дээр одоо төр засгийн зүгээс бас тийм төлөвлөлийн анхаарал одоо хандуулахгүй цэвэр мэрэгжлийн хүмүүсийн санаачлаар ингээд явж байгаа маа. Тэгэд энэ мандал ирээдүйн өсөлт хөрөнгө оруулалтын сангийн бизнес төлөвлөгөө 2004 онд бичигдсэн. Тэгэхээр ямар хугацаанд одоо босвоо гэдэг одоо хүмүүс асууж байна ш. Тэгэхээр хоёр асуудал байна. Нэгдгэн нь бол 2-7 оны дотор бослоо. Гэхдээ энэ 2-7 оны дотор босох энэ бүх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд бид нар 2004 онд одоо бизнес төлөвлөгөө бичсэн. 2008 оноос хойш хөрөнгө оруулалтын сан гэж Монголд байх ёстой шүү гэдэг одоо ийм лоббиг хийсэн. Олон нийтийн маш олон ярилцлага, таниулах материал, одоо контентуудыг бэлдсэн. Ингээд 2012 онд бол бид нар Монгол улсын ерөнхий сайдд бол хөрөнгө оруулалтын сангийн концепцийг танилцуулаад өөрсдөө хуулийн төслөө бичээд 2013 онд хөрөнгө оруулалтын сангийн тухай хуулийг бол одоо улсын хурлаар батлуулсан. За ингээд 2013 оноос хойш дахиад одоо хэдэн 7 8 жил өнгөрж иж ингээд хөрөнгө оруулалтын сангаа байгуулсан. Тэгээд энэ сан бол одоо бид нэг юм бизнес за сүүлийн үед нэг тим юмнууд их явж байгаа шиг байна л да одоо юу гэх юм. Нэг юм богино хугацаанд нэг coin гаргадаг ч юм уу, токен гаргадаг ч юм уу, тэгээ мөнгө олчихъя гэдэг нэг юм давлгаа яг ярьж явах үед чи өөрөө одоо энэ подкаст явьж байна. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын сан бол энэс тис өөр юм а. Энэ бол дэд бүтц юм а. Энэ бол одоо сумын төвийн иргэдэд очиод Улаанбаатар хотод байдаг ч юм уу, байдгүй ч юм уу, бүүмэд нэг юм coin зараад мөнгөний аваад явах асуудал биш юм а. Энэ бол юу вэ гэхээр дэд бүтц татаж өгж байгаа юм асуудал байна. Тэгэхээр хөрөнгө оруулалтын сан бол иргэдийн хөрөнгөний захтай холбоно. За хөрөнгө оруулалтын санд мөнгөө хийсэн иргэд маань өөрөө хөрөнгө оруулалтын сангийн эзэд болж байгаа юм. Өөрсдөө эзэн болж байгаа. Тэгэхээр энэгээрээ одоо бас их өөр гэсэн үг. За хөрөнгө оруулалтын санд орсон энэ одоо эзэн болсон хүмүүсийн мөнгийг болохоор Монголын хөрөнгийн бирж дээр байгаа баталгаатай бүртгэлтэй ийм хувьцаа бондуудад л зөвхөн хөрөнгө оруулалт юм. Тэрнээс одоо хаан гарал үүсэл мэддэхгүй эрсдэлтэй исэн бүсэн юм хөрөнгө оруулалт хийхгүй гэсэн үг. За ингэж одоо иргэдийг хүчийг нь нийлүүлж хагаад хөрөнгөний захтай ингэж холбох. За энэгээрээ дамжуулаад иргэд одоо том компаниудын эзэн болох боломжийг бүрдүүлэх ийм л одоо төсөл байгаа юм да. Тэгээд 17 жил явсны эцэст одоо ингээд 2-7 оны дотор мөнгөө босглоо. Тэгээ ер нь бол яг хүмүүс бол одоо бас миний одоо бас контентийг үзэж байгаа хүмүүс подкаст сонсож байгаа. Тэгээ би бол ер нь яг өөрийнхөө бизнесийн онцлогийг бол тайлбарлаж бас хэлье гэж бодож байна. Залуучууд ч гэсэн ийм байдлаар бас явах нь зөв байж магадгүй. Зарим залуучуудын хувьд мэдээ зарим нь ч одоо богино хугацаанд 3 өдрийн дотор гэлс нэг шихаа хийгээд мөнгө олёч гэдэг юм уу. Тийм одоо тийм юм байдаг бол сайн л үст тий. А миний хувьд бол маш урт хугацаанд ингэж одоо явдаг. Тэгээд ингээд одоо юу гэдгийг их одоо алсыг харж 20 жил 30 жилээр ингэж төлөвлөж ер нь явах одоо дуртай гэх юм уу да. Миний бизнесийн онцлог гэсэн үг. За яг энэ бол одоо манай дандаа нэг 2-3 сарын хугацаанд хардаг бизнесүүд бас Монголд их болоод байна л да ерөн сөүл үед. Энэ маань өөрөө эдийн засгтаа бол хохиролтой байдаг юм аа. Богино хугацаанд харж байгаа юм бол тэр суур дэд үтцийн төвчний бизнес бол болж чадахгүй ээ. Тэгээ нэг төр зурын л нэг юм цаг зуурын үзэгдэл гэдэг шиг юм болно гэсэн үг. Тэгээд яг ийм байдлаар одоо явсан. Тэгээ хөрөнгө оруулалтын сан байгуулсан зорилго бол ерөөс энэ иргэдэг том компаниудын эзэн болгоё л гэдэг ийм зорилготой явж байгаа. Тэгээд яг мандал ирээдүйн өсөлт сан бол ихнийл хөрөнгө оруулалтын сан л да. Цаашид бид нар одоо зөндөө мөнгө босгоно. Арилжааны банкуудын хадгаламж одоо 19 их найд төгрөг хүрсэн байна. Тэгэхээр бид нар хөрөнгө оруулалтын сангуудын хэмжээг бол хамгийн багадаа 5 их найд байх ёстой гэж үзэж байгаа. Тэр 50 тэрбум гэдэг бол дөнгөж эхлэл гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байгаа маа. 50 тэрбум гэхдээ яг 14 хоногийн хугацаанд босгоно гэдэг бол өөрөө бас маш том гайхамшигэл гэж би миний хувьд бол яг хараад байгаа. Дөнгөж яг ингээл сошиал орчинд дэлгэдэл мандал ирээдүйн өсөлт гэл яг ийм зүгээр л нэг сток постэр цацагдаал яасан төд хөдөлгөөх нь бид босгож чадлаа гэдэг тэр нэг гайхалтай зүйл чи өөрөө хөөх 50 тэрбум гэдэг яг ингэж босгож болдгийм байна тий. Энэ богино хугацаанд мэдээ чи энэ бол
та түрүү илэрхийлсэн 17 жилийн туршид яг ингэж бүтсэн зүйлээ ингэж хөрөнгө оруулалтын санг бий болохын тулд гаргасан гэж ингэж хэлсэн. 14 хоногийн дотор бол энэ баталгаатай зүйлээ гэж хүмүүс ол арханаар аргагүй баг тийм ээ. Тийм. Яг зөв. Чиний асуулт бол маш их зөв асуулт, одоо гоё асуулт асуулаа, баярлалаа. Ер нь энэ мандал ирээдүйн өсөлт хөрөнгө оруулалтын сан бол 2-3 зүйлийг бол нотолж харуулсан. За, ер нь бол хөрөнгийн зах зээл мөнгө босохгүй ээ. Дээдлэл нэг 5 тэрбум төгрөг л босох юм биш үү гэдэг ийм эргэлзээ бол Монголын том бизнесмэнүүдийн дунд маш их байсан. За, ингээд бид нар 2007 оны дотор 50 тэрмийг боссноор маш олон хүнд бол хөрөнгийн зах зээл ихтгэл найдвар байна гэдгийг нотолж харуулсан. За, манай санд бас одоо 5 тэрбумтай, 10 тэрбумтай ийм том том группүүд мөнгөө хийсэн байх гэж хүмүүс бас бодоод байгаа юм шиг байлээ. Тийм юм бол байхгүй. Монголын нэгч том бизнесмен, нэгч баян хүн бол манай санд мөнгөө хийгээгүй. Тэгээ түрүүн одоо гамбилэг бас асууж ирсэн. Ямар хүн хүмүүс орулсан юм бэ гэд. Ерөөсөө дандаа залуучууд орулсан. Дундаж нас 35 настай байж байгаа. Тэгээд би түрүү хэллээ. Хамгийн дээдлийн хөрөнгө оруулалтын хэмжээ би одоо буруу санааг бол 500 орчим сая төгрөг нэг хүнээс. Тэгэхээр ерөөсөө тийм том олигарх баячууд энтер бол одоо бидний та бидний мэддэг юм баячуудаас одоо нэг нь ч ороогүй. Цэвэр одоо жирийн дундаж ажилчин, инженер, эмч одоо Монголын сайхан ард түмний итгэл зүтгэлээр энэ сан маань бол боссон. За, бид нар бол өөрсдөхөө зүгээс бол 2 тэрбум 500 сая төгрөгийг бол ийшин хийсэн. За, энэ маань юу харуулж байгаа гэхээр бид нар өөрсдөө энэ хөрөнгө оруулагчтайгаа нэг завин дотор ороод жаргал зовлонгоо хамтдаа үрнэ гэсэн үг. Тэгээ мэдээж бидний хийсэн 2 тэрбум 500 сая төгрөг гэхээсээ илүүтэй манай хөрөнгө оруулагчдын хийсэн 5 сая төгрөг, 10 сая төгрөг, 50 сая төгрөг гэдэг бол бидний хувьд хамгийн одоо нүдний цэцгийн мэт хайрлаж явах ёстой юм. Бидний анхаарлаа хандуулах, хариуцлах хүлээж байгаа юм хөрөнгө байгаа. Тэгэхээр бид нар бол одоо хамгийн найдвартай, тэгээд өндөр өгөөжтэй юм хөрөнгө оруулалтыг одоо хайгаад тэгээд ийшээл одоо энэ мөнгө хийгээд эхэлнэ. Энэ маань өөрөө дахиад хэлэхэд хөрөнгийн зах бол одоо чадамжтай маа, боломжтой маа гэдгийг нотолсон ийм үйл явдал боллоо. Одоо хөрөнгийн захыг энэ сангаас болж хүмүүс их өөдрөгөр харддаг боллоо. Манай том группийн бизнесмэнүүд ер нь тэгвэл хувьцаагаа хөрөнгийн зах дээр гаргая, боломжтой юм байна штэ гэдэг ийм давлгаа одоо үүсэж байна. Тэгээд шинэ ийм загварын тренд үүсгэсэндээ бас их манай хамт олон их баяртай байгаа ер нь бол. Тэгэлгүй яг хуу. Тэгэд би дараагийнхын зүйл нь юу гэхээр реформ гэдэг үг бол баг таныг бол маш сайн тодорхойлох байхаа гэж би зөвхөн хувьдаа боддгол та. Айгүй олон жил одоо жишээлбэл ингэ сошиал орчинд дагж байгаа учраас жишээлбэл боловсролын реформ, бизнесийн реформ, компани реформ, менежментийн ингээл яг зүйлсүүд ингэж яг ярьдаг шүү дээ, тийм ээ. Яг яагаад реформ хийх шаардлага үүсдэг юм бэ? Ер нь энэ реформ гэвэл ингээл айгүй энэ реформ гэдэг үгийг ашиглаад байх юм бол гоё яг үр дүндээ хүрд юм болоо эсвэл энэ зүйлийг би танаас хуваалц асуумаар байна л дээ. Яг яагаад реформ хийх шаардлага үүсдэг юм бэ? Яг ер нь өнөөдөр Монгол хүн бүр өөрөө өөртөө реформ хийх хэрэгтэй болчиход байна. Бидний одоо санаа бодол, бидний хандлага, бидний итгэл үнэмшил, тэ бидний авч байгаа энэ мэдээлэл бол маш их хязгаарлагдмал дутуу. Бидний авч байгаа боловсрол, тэ одоо сургуульд авч байгаа боловсрол бол Америк хүүхдээс дутуу. Хэвлэл мэдээллээр авч байгаа мэдээлэл маань дутуу. Улс төрийн одоо тарих хугаалт маш ихтэй. Ард түмнийг одоо талцуулдаг, хагалдаг, тэ ийм одоо нөхцөл байдал бид нар байна. Тэгэхээр юуны өмнө бол хүн өөрөө өөртөө реформ хийх хэрэгтэй. Бид ертөнцийг арай өөр нүдээр хардаг болох хэрэгтэй. Тэгэд энийг бол одоо Стив Джобсыг би бас их жишээ болгож ер нь ярьдаг юм л да, менежертэй. Тэгэхээр Стив Джобс бол Think Different гэдэг одоо Apple компани өрөө байгаа. 1982 онд гаргасан. Think Different гэдэг өөрөөр сэтг гэд. Энэ өөрөөр сэтг гэж одоо юу хэлээд байгаа юм бэ гэхээр ерөөсөө энэ бусад хүмүүс найз нөхөд интернет, YouTube дээр хэвлэл мэдээлэлээр харж байгаа энэ мэдээллийг одоо question хийгч. Өөрөвлөл энэ мэдээлэлтэй эргэлц. Эргэлц. Энэ яг тарих хугаалт юм биш үү? Энэ том компаниуд зүгээр өөрсдөгөө магтаа тарих хугааж байгаа юм биш үү? Том улс төрчнөр, том намууд одоо миний үзэл бодол нөлөөлөх зорилгоор угаалт хийж байгаа юм биш үү? Троллдж байгаа юм биш үү гэдээ эргэлцэх хэрэгтэй байхгүй юу? За, ингэжэж хүн ертөнцийг бодиттойгоор л хардаг байх хэрэгтэй. Хар өнгө бол хар л өнгөтэй байх хэрэгтэй. Тэрнээс биш хар өнгийг одоо саарл гэд хэлчихээрэн саарл гэж итгэдэг, цагаан гэхээр нь цагаан гэж итгэдэг байдал бол Монголд маш их байна. А энэ үйл явцуудын дунд бол одоо жишээ нь хэд хэдэн ийм сэтгэлгээний гажуудлууд байна л да. Жишээлбэл Монголыг бол одоо гадаадын зөвлөх хөгжүүлэн ч юм уу. Америкууд л бидэнд туслах байх. За, хятадууд одоо болон орсууд бидрийг хорлоод байна. Бидрийн хөгжлийг гацаагаад байна.
За Монгол хүн ер нь тэгээд чадахгүй штэ. Тэ? Монголчууд одоо яаж Сингапур шиг болж чадах вдэ? Ч гэдэмүү. Ийм маш олон одоо ийм төөрөгдөл сэтгэлгээний гажуудлууд одоо бидний өдөр тутмын бодлоодыг бохирдуулж яадаг. За энээсээ болоод Монгол улс бол хөгжихгүй байна. Жишээ нь боловсролын реформ хийя гэд бид нар яриад ингэхээр та нар реформ хийж яах гэж байгаа юм бэ гэдэг асуултыг бол боловсролын секторт ажилтдаг зарим хүмүүс тавьж байгаа юм л да. Тэгэхээр бид тийм яг энийг би бас яг гайхаж байсан. Та чи өөрөө бизнесийн байгууллагын хүн шүү дээ. Тэгвэл яг яагаад боловсрол руу орох гэдэг юм бэ гэд би зөвхөн хувьтай одоо жишээлбэл таны ингээд подкастыг сонсож байхдаа бодож ирсэн л да. Гэтэ яг асуултын хариултыг бол удалгүй яг өгж ирсэн болохоор одоо яриа сонсогчд та бас өгөөч. Одоо ганц зэрэг бизнес юм яагаад боловсрол руу орж байгаа гэхээр ганц зэрэгч өөрөө боловсролын системийг хэрэглэж байгаа юм. Би ч одоо мянган мянган залуучууд энэ Монгол улсын их сургууль, санхүү эдийн засаг, техник их сургууль одоо энэ технологи их сургуулийн нэрээ өөрчилсөн тийм. За тэгээд энэ одоо Монголын одоо дунд сургуулиуд энэ боловсролын системийг төгсөж гарсан залуучуудыг би одоо ажилд авч удирдах өнгөрсөн 20 жил ажиллаа штэ. Тэгээд би энэ системийг хэрэглэгч. Тэгээд энэ системийн бүтээгдэхүүн бол чанар муутай байна. Хүний хүүхдийг 2 настай авч яана цэцэрлэг ясалт. 22 настай төгсгөж гаргаж яана. Бүтэн 20 жил балбжаагаад гаргаж яана штэ. Одоо нэг үйлдвэрлүү нэг хүүхдийг оруулаад 22 жил болгоод гаргаад ирж байна. Яах гээд байгаа энэ боловсролын систем чинь? Яах гэдэг вэ гэхээр компаниудад өндөр бүтээмжтэй, өндөр чадамжтай ийм ажилчдыг бэлдэж өгөх үүрэгтэй л багхгүй юу? Тэрнээс эцэг их бэлдэх гэдэж байгаа юм биш, иргэн бэлдэх гэдэг байгаа ч юм биш, цэрэг бэлдэх гэдэг байгаа ч юм биш. Ерөөсөө л баялаг бүтээгч компаниудаа зориулаад хүний нөөцийг нь бэлдэж өгч. За ингээд энэ хүний нөөцийг чинь би одоо 20 жил аваад ажилуулад өөрөө бас энэ нэг бүтээгдэхүүний нэг одоо жишээ нь л дээ. Би өөрөө системийн бүтээгдэхүүн шүү дээ. Гадаа дотоод төгссөн юм багхгүй. За ингээд үзэхээр ерөөсөө энэ систем бол маш чадваргүй, маш чанаргүй бүтээтгүн гарч байна. Хуушураар бол одоо хүний гэдс өтөхөр, ундаагаар бол одоо агуут сүрмээр юм амттай, ийм юм гаргаж байгаамаа. Тэгэхээр бүтээтгүнийг үйлдвэрлэж байгаа үйлдвэрийн дарга буюу одоо боловсролын яамныхан, боловсролын одоо салбарынхан өөрсдөө энийг анхаарах уу? Хамгийн түрүүнд бүтээтгүн чанар муутайгаа хэн хэлэх вэ? Хэрэглэгч хэлнэ шүү дээ. Тэгээ би чи хэрэглэгч учраас хэлж байгаа хгүй. Тэгэхээр боловсролын салбарын манай зарим нөхдүүд маань энэ ганц зэрэг бизнесийн хүн юу хийгээд ийм яриад яваад байгаа ч гэдэм юм жоохон утга учир логикгүй юм ярьдаг. Тэгэхээр би энэний тухайд дуурах нь бол хамгийн логиктой зүйл байхгүй юу? Би яагаад гэвэл хэрэглэгч учраас. Тэгэхээр Монгол улс хөгжиж гэвэл Монголын компаниуд томрох хэрэгтэй. Дэлхийд өрсөлдөж л Монгол улс, Монголын компаниуд дэлхийд өрсөлдөж Монгол улс баяжин хөгжинэ. А Монголын компаниуд дэлхийд өрсөлдөхийн тулд дэлхийн төвшөнд одоо тулаан хийж чадах тийм боловсон хүчинтэй л байх хэрэгтэй. А одоо чин том компани захирал нь би дэлхийн төвшөнд гарч үзье гэдгсэн чинь ажилтнууд нь юу н дэлхий юу яриад байгаа юм те? Юу өөрсдөө яа гэж ингэ гээд ингэ суудчих юм бол энэ компани хэзээ ч өрсөлдөж чадахгүй. Тэгэхээр дэлхийн төвшөнд одоо компаниудаа гараж өрсөлдүүлэхин тулд дэлхийн төвшний боловсон хүчин бэлтэх хэрэгтэй. Тэр Монголын дунд сургуулиуд бол Сингапурын дунд сургуулиудтай өрсөлдөх хэрэгтэй. Монголын цэцэрлэгүүд бол Финляндийн цэцэрлэгүүдтэй өрсөлдөх хэвээр. Монголын их сургуулиуд бол Харвардтай өрсөлдөх хэвээр, тэгэхгүй юу? Тэрнээс өнөөдөр манай дунд сургууль гадаадын ихтэй сургуульд олон хөвч одоо элсүүл чаддаг гэдгээр одоо өрсөлдөж эхэллээ шүү дээ. Энэ юу хүлэн зөвшөөрж байгаа хэлбэр үхээр Монгол улсын ихтэй сургуулиуд бол хог гэдгийг хүлэн зөвшөөрч байгаа. Монголын ихтэй сургуулиуд бол хог учраас хүүхдээ гадаадад бакалаврын одоо дипломд явъя гэдгийг хүлэн зөвшөөрсөн байж та албан бусаар. Тэгэд үнэн буюу бодит байдал бидний иргэн тойронд л байгаа. Энийг олж харахыг л реформ гэдэг байхгүй юу? Монголын боловсролын системд эцэг эхчүүд нь итгэхээ бичжээ. Реформ хий. Монголын боловсролын систем компаниудад дэлхийд өрсөлдөх төвчний боловсон хүчин бэлдэж өгч чадахгүй байна. Реформ хийя. Монголын ихтэй сургуулиудын ректорыг улс төрийн томилгоогоор томилж гин. Улс төрч өнөөдөр ихтэй сургуулийн ректор болж гин. Захирал болж гин. Тэр хүн энийг ойлгох тэр хүсэлж байхгүй, чадамжч байхгүй, яаж мөнгө идэх вэ? Яаж албан тушаалтай одоо зуурлах вэ? Яаж боловсролын сайдтай одоо ойр дотнох вэ? Ийм л юм бодож байгаа. Тэр ардын хүүхдийг яаж яах вэ? Яаж сургуулаа Харвардын төвшөнд төрөх вэ гэж бодохгүй шин. Тэгэхээр өөрөөр хэлбэл дарга нар нь өөрөө ингэж реформ хийх хүсэлгүй байхаар бид нар энийг одоо реформ хийхин тулд одоо шах хэстэй болж байгаа маа. За тэгээ боловсролын реформ хийх хэстэй, хууль эрх зүйн реформ хийх хэстэй, дэд бүтцийн реформ, санхүүгийн реформ, сэтгэлгээний реформ бид нар хийхгүйгээр
Чингис хаан дахиж төрөөд биднийг баян болгоно гэж найдаад одоо ингээд 30 дахь жилдээ явж байна. Энэ бол худлаа. Тэгээ нэг том ах хүсэмжлээд байгаа юм л да. Социализмын үед бол 1921-ээс 1991 он хүртэл бол Орс гэдэг нэг ах гарч ирээд биднийг хөгжүүлж өгсөн юм. Одоо Орсч байхдаа би бас буруу хэлчихлээ. Зөвлөлт холбоот улс гэдэг Орс биш л те. Энэ бол холбооны юм том улс байсан те. Зөвлөлт холбоот улс бол биднийг хөгжүүлж өгсөн. Одоо 90 оноос хойш дахиад бид нар нэг юм ах л хайгаад байгаа байхгүй юу? Япон юм болов уу? Солонгос юм болов уу? Англи юм болов уу? Америк юм болов уу гэж ах хайгаад байдаг. Тэгэд дэлхийд тэгж ах нь хөгжүүлсэн тийм түүх бол байхгүй. Өөрсдөө л хөгждөг ийм юм байгаа маа. Тэгэхээр реформ хийх ёстой гэдэг ийм л юм л одоо ярьж байгаа. Тэгэд яг уу ярьсны үзүүрт одоо галзуу солиотой бүтчихүү гэж одоо маш олон хүн хэлж исэн. А мандал ирээдүйн цангч гэсэн анх бид нэр 3 сар юм байгуулж хахад бүтэхгүй наа чинь бүтэхгүй л гээл хөрөнгөний захын хүмүүс ч гэсэн тэгжил байсан. Ер нь бол айгүй олон хүнд хэвчээ. Тэгээ одоо бүтсний дараа бүгдээрээ тэрийгэ мартцсан. Би ч сан босгоно гэдэг ингэ явьж байгаа. Тэгээ манайхны зан л да. Анх реформ ярьж хахад 3 4 жилийн өмнө бол хэн ч итгэхгүй байсан. А өнөөдөр улсын хурлын гишүүдийн амнаас яг реформ гэдгээр амнаас нь ундаг болсон. Болцлын сайд өөрөө сонд би реформ хийнэ гэж ярьслаг өгдөг бас. Тэгээ энэ л одоо бидний ач гавья. Өмнө нь одоо амнаас нь гарч чаддгүй, багтаж гардгүй, айдаг байсан үгийг бид нар зөрөгтэй хэлүүлдэг болсон бол маш их одоо манай бас энэ реформын хөдөлгөөнийхэн байгаа сайхан залуучууд байгаа. Бид нар бол их баяртай байж байгаа. Тэгээд одоо бол яг хэлэх нэг хэрэг хийх бол бас өөр хэрэг учраас. Тэгээд энэ рүүгээ одоо ингээд дайраад л явах хэрэгтэй. Тэр би яг энэ дэр хамгийн ихээр санаа нийлсэн гэдэг одоо жишээлбэл хэдийн миний хувьд ингээд суралцаад боловсрохгүй ингээд яг явж байгаа ч дээ. Өнөөдөр бид бүхний яг энэ Монгол улсын гэж яг илэрхийлэх бах. Энэ улсын өөрөө цааш нь урагшлуулж байгаа хамгийн том зүйл нь юу юм бэ гэх юм бол мэдээч эдийн засаг гэдэг зүйл. Эдийн засгийг юу бий болгох юм бэ гэхээр компани гэдэг зүйл. Компаниг юу хэн бий болгох юм бэ гэвэл ажилтан гэдэг зүйл. Тэгтэл ажилтнууд чинь өөрсдөө компани дээр очисноо шин юм сураал тий. Ерөөсөө нөгөө ихтэй сургуультай яг мэрэгжлийн тэр газартаа сураагүй жиж ажлын байран дээр гараал дахиад сураал гэдэг ажлын ярилцханд орохдоо хүртэл яг л тэгдэг штэ тий. Би яг энэ хүү компанид орсноор ийм ийм зүйлсүүдийг сурнаа гэдэг. Ууг нь бол компани удирдлага болон тэдгэр хүмүүсийн хүсэж байгаа зүйл нь үгүй бид нар ч бас бүтэмжийг хүсэж байна. Чи юу чи сурах ёстой зүйлээ ихтэй сургуультай тэр мэрэгжлийн газраа сурчаад ирэх ёстой штэ гэдэг өгчээсэн байдаг. За одоо хоёулаа яг гоё номныхоо хэсэг рүү нэг орч үзээдэх хөө. Менежментийн психологи номны хувьд болохоор удирдлагын албан тушаалтнуудад зориулсан гэж яг ойлгож болох уу? Удирдах албан тушаал руу одоо тэмүүлж байгаа хүмүүс гэх юм уу? Тийм, менежментийн психолог бол ерөнхийдөө яг хуу заавал удирдахч байх албагүй. Ер нь бол би 18 наснаас эхлүүлээд бүгдээрэнд нь зориулъя гэж бодож утсан. Яагаад тэгэхэр стратеги ухааныг эртхэн ойлгохчвал хинч одоо захирал, гүст захирал, энтерпренеур, бизнесмен болох боломжтой гэдэг ийм санааг а ер нь гаргаж байгаа. Тэгэхээр заавал захирал байх албагүй. А энэ захирал болох, за лидер болох, тийм ээ, удирдахч болох, за бизнесмен болох, мөнгө хийх гэдэг бол өөрө төр чигээр стратегийн ухаан учраас Монгол бүхэнд боломж байгаа. Одоо ер нь бол сайхан сайхан бас гадаа дотоод төгсөн доктор, профессор залуучууд ярьдаг л да. Тэгээ би санал нийлдэггүй нэг юм байдаг. Юу гэхээр одоо ингээд хар ажилчин болох хэвээр, зарим хүмүүс нь хар ажилчин одоо болох хэвээр. Барилга дээр ажиллах хэвээр одоо мал маллах хэвээр. А цөөн тооны хүмүүс нь л одоо чадалтай нь л одоо эмч одоо багш, инженер ийм бизнестэй мөнгөтэй хүн болох хэвээр гэдэг юм их ярьдаг байхгүй юу? Тэгээ энэ бол дахиад нэг сэтгэлгээний гажууд л. Дахиад нэг хайрцаглагдсан жалгад нутгийн л сэтгэлгээ байхгүй юу? Тэгэхээр бид бол шүү дээ юу гэж харах хэвээр гэхээр еврейнер шиг бодох хэвээр. 3 сая монголчууд бол бүгд 7 тэрбум хүмүүстэй дэлхийд хамгийн баячууд нь байх хэвээр байхгүй юу? Тэрнээс 3 тэрбум дотроо дахиад 30 баянтай, тэгээд 2 саяны ядуу, тэгээд төрийн байгууллагад тэдний ажилтдаг гэдээ ингээд хятад шиг ч юм уу орс шиг байж болохгүй. Бид нар 3 сая ухраас яг еврейнер шиг 7 тэрбум хүнтэй дэлхийд ноёлох хэвээр байхгүй юу? Бид Нью-Йоркт бизнес хийх хэвээр, Лондонд бизнес хийх хэвээр. Яагаад энд одоо монголчууд 3 сая хүнийх нь одоо 30 нь баян, бусд нь хар ажилчин байх тухай яриад байгаа юм. 30 нь доктортой, бусд нь одоо баг дунд боловсролтой байх тухай яриад байгаа юм тийм. Тэр монголчууд бүгд доктор, бүгд профессор болох тухай асуудал ярих хэвэл доо. Тэгээ ийм одоо сэтгэлгээнүүд чинь л биднийг хөгжүүлэхгүй боогод. Ерөөсө гол асуудал нь. Тэгэхээр энэ менежментийн психологи гэдэг ном бол бүх монголчуудад зориулагдсан. Дэлхийн зах зээлд яаж стратеги гаргаж бизнесээрээ томорж, хятадуудад юм зарж, орсуудад юм зарж, тийм ээ, ингэж өрсөлдөх w гэдгийг
гэдгийн суурь ухааныг одоо тавьсан ном гэж одоо ойлгох хэрэгтэй. Ер нь бол гол санаа. Ер нь яагаад менежер бүр сэтгэл зүйч байх ёстой гэж та үздсэн юм бэ? Одоо тэгэл бас дэлхийд их тулгамдж байгаа асуудал байна. За Монголд бол бүр их тулгамдж байна. Монгол цах үг гэдэг штэ. Өөрийнхөө одоо дээвэр дээрх цас босгон дээр цасыг хараагүй гэж хөршийнхөө өрхөн дээрх цасыг хардлаа гэдэг шиг тий. Тэгээ энэ чи юу хэлээд байгаа вэ? Бид өөрсдөө шүүж, өөрсдөө тунгааж, өөрсдөө одоо шүүлтүүрээр оруулж тий. Ер нь бол хүний хамгийн харгас сэрцхийн шүүгч бол хүн өөрөө л байдаг. Хүн өөрөө өөрийгөө яг мэдчихдэг. За би нэг л буруу явж байна. Би нэг л худлаа байна. Би нэг л залхуураад байна гэдэг хүн өөрөө л мэдэн штэ. А хүн бол хажуу талаас нь хараад мэдхгүй байхгүй. Тэгэхээр хүн өөрөө өөрийгөө шүүдэг байх хэрэгтэй байхгүй юу? Хүн өөрөө өөрийгөө шүүсний дараа бус түүнийг шүүх тухай одоо асуудлыг ярих хэрэгтэй. Яг тэр өөрийгөө шүүж чаддгүй хүн бус түүнийг шүүн гэдэг бол одоо ухамсарын ер нь амтнаас ч одоо долоондор байгаа л ийм ухамсаргүй бүдүүлэг хэрэг байхгүй юу? Тэгэхээр ер нь өнөөдөр монголчууд бол бид нар өөрсдөө айгүй их сайн шүүх хэрэгтэй. Энэ өөрийгөө шүүн гэдэг маань сэтгэл зүйн боловсролын асуудал. Өөртөө ажиллаад за би залхуураад байна шүү дээ. Би яаж залхуурлаад авах вэ? За давчих. Яа энэний дараа чи өдөрдөгч болж байна. Удирдахч болоод менежер болоод ажилтнуудаа залхуурлаад авахтан тусалж байгаа байхгүй юу? Тэгэхээр манай Монголын компаниудын захирлуудыг бас харж байхад түгээмэл харагддаг л да. Өөрөө залхууж хүмүүсийг ажил гэж шаардаад иддик. Өөрөө одоо сэтгэл зүй тогтургүй ааш зан хуримтхай 14 настай одоо банд шиг гэж би ярьдээ. Шилжилтийнхээ насанд явж байгаа хүүхдүүд чинь хамгийн юм эмзэг байдаг байхгүй юу? Жохон үгэнд гомдоол, жохон юм дуурлаад юм болол чулуу ярьж бие биенийхээ толгойг хагалчих гал нэг тийм хүний амьдрал тийм үе байдаг шүү дээ. Шилжтийн нас гэж нэрлдэг. Маш тийм сэтгэл зүйн үед эмзэг, хуйсгансан, гормонууд нь их идэвхтсэн тийм үе байдаг хэвгүй юу? Тэгээ яг тэр үеэрээ үлдсэн. 40-той, 50-той, 60-той. 60 настай мөртлөө одоо ингээ 14-той үхчихэл сүр сарх гээл те. Амархан уйлал, амархан инээгээл, амархан одоо үзэн ядаал тэгснээр эргээд биширцэн ч явж явах шиг те. Ийм байдлуудаа бид нар өнөөдөр шийдэж чадахгүйгээр хүн удирдах тухайн асуудал ярихгүй л гэж байна. Тэгэхээр менежер бол сэтгэл зүйч байх хэрэгтэй. Тэгэхдээ ямар сэтгэл зүйч байх хэрэгтэй вэ гэхээр өөрийнхөө сэтгэл зүйч байх хэрэгтэй байхгүй. Өөрийгөө эмчилдэг байх хэрэгтэй. А энэ дараа ажилтнуудаа эмчлэе, харилцагч нараа эмчлэе, хамтрагч нараа эмчлэе тэ. Ер нь бол Монголд нэгдсэн үндэсний байгууллагын судалгаа гэж санаж байна. Дөрвөн үнд тутмын баг 3 нь одоо сэтгэл зүйн тулгамдсан асуудалтай одоо стресстэй, депресстэй одоо anxiety буюу одоо одоо юу гэдгийг сэтгэл цочрол ихтэй те давтуф гэдэг ийм түргэн ууртай ч юм уу те ингэж одоо судалгаа гарч ирсэн. Тэгэхээр сэтгэл зүгөө удирдах чадахгүй ийм сүр сар хийсэн үнд стратеги төрхүүл гэдэг асуудал яриад байна. Стратеги гэдэг чинь маш алсыг харсан, маш нухацтай, маш гүнзгий харсан, бүх хүнийг багтаасан те олон өнцгөөс харсан ийм имийг стратегийн ухаан гэж ярьж ш. Тэгсэн чи ганцхан өнцгөөс хараад чи яга над руу муухай хараад байгаа юм ч гэдэг юм ингээл уурлаад байдаг ч юм уу те. Сүр сарх гэсэн ийм нэг өнцгөөс харсан сэтгэл хөдлөлтөөр одоо их суурилсан ийм хүн бол стратеги гарах ямар ч боломж байна. Магдлыг яг тэглэг синдромо гэд нэг зүйл ингээд тэнд дэр гарч ирсэн л да. Яг ингээд бодит кейстэй таны ингээд илэрхийлжсэн зүйл. Тэгэхээр яг энэ номыг ингээд үзэл сонирхоогүй байгаа хүмүүс байвал хоёлаа энэ хүйсхийг яг ингээд хамтдаа хуваалцах гэх юм. Магдлыг тэглэх синдром гэж өөрөө яг юу илэрхийлээд байгаа юм? Синдром гэхээр бид нар чи арай өөрөөр л ингээд бодоод байдаг шүү дээ, тий? За энэ магдлыг тэглэх синдром гэдэг маань бас ер нь хүмүүс түгээмэл байдаг юм сэтгэл зүйн гажууд л байна. За монголчуудад бол бүр их одоо хавтгай байдаг, дэлхийн бүхэнд л байдаг л да. Гэхдээ монгол хүмүүст бүр их байгаа. Тэгээ энэс болоод хөгжил айгүй их удаашрж байгаа. За энэ яадаг вэхээр би зөвөр нэг лекц уншиж байхдаа хүмүүсээс асуухгүй нэг удаа санаандгүй. За Монгол улс одоо Америк шиг өндөр хөгжилтэй болох магадлал хэр байна вэ гэд. Тэгсэн чинь айгүй сонирхолтой зааланд байсан хүмүүс айгүй тийм эгдүүцэн дургуутсан юм царай гаргасан над руу. Юу яриад байгаа юм? Юу яаж Америк шиг болдгийг ингээд те. Тэгээ би гайхаад юу үлээ гэж эн чинь бодоо те. Дараа дараагийнхаа лекцүүд дээр танаа хүүхд Нобелийн шагналтан болох магадлал байна уу гэд хүмүүсээс асууж. Тэгэнгүүт хүмүүс эцэг эхчүүд анх удаа тэрийг сонсоод одоо цочиж байгаа юм л да. Тэгэд танаа хүүхэд Нобелийн шагналтан болох магадлал ер нь байгаа мүү гэд асуухаар хүмүүс гайхдаг вэхгүй айгүй их. За магадлал нь хэдийн тоогоор хилээх гэх тэгэхээр хүмүүс нэлээд бодож ирсэн. За 0 одоо саяны 1 юм болов уу гэд нэг тоо хэлж байгаа. За 0 мянганы 1 ч юм уу те. За ойлголоо 0 мянганы 1 юм байна гэсэн самбар дээр би томоор биччихдгийн тэрийг. За танаа хүүхэд Нобелийн шагналтан болох магадлал 0 мянганы 1 юм байна. За тэгвэл
энэ хүүх энэ одоо та эцэг хөөр одоо яах вэ гэдээ асуухаар бүгдээрээ оо ганцэрэг багшаа одоо ойлголоо. Эцэг хий үүрэгч нь ерөөсөө энэ магадлыг л нэмэгдүүлэх юм байна шүү дээ. За зөв байна. Стратеги айгу тодорхой олчлаа магадлыг нэмэгдүүлэх. За тэгвэл нэмэгдүүлэхийн тулд та юу хийх юм гээд тэгэхээр бүгд дуу нэгтгээр за би хүүхдээ англи хэлний курсд явуулъя. Хүүхдээгээ би ажиллая. Тооны хичээл дээр нь анхаарья. Би одоо шинжлэх ухааны одоо STEM хичээл YouTube-ээс татаад үзүүлье. Оо ингэж харж байна. Ингээд реформ гэж юу яриад байгаа хэрэг ингээ юмыг зөв хараад зөв өнцгөр харчингууд үйлдэл тодорхой харагдаад байгаа байхгүй юу? За яг энтэй адилхан Монгол улсын ерөнхий сайдын оюун ухаан, оюун бодолд Монгол улс Америк шиг өндөр хөгжилтэй болох, Монгол хүмүүс еврейнэр шиг баян болох магадлал 0 байгаа бол гэж байгаа байхгүй юу? Хэзээ ч тэрийг бодож үзээгүй гэсэн үг шүү дээ. Тэр магадлал нь одоо тэгтэй тэнцүү буюу 0-той тэнцүү байгаа бол тэр юу их вэ? Юу ч хийхгүй. Юу ч хийхгүй. Тэр зүгээр улс төр игээл сангийн сайд дээр хэнийг тавих уу? Нутгийнхаа нэг дүүг тавьчмаар байна. Цонгуул хизээ болох гэж байна. Өрсөлдөгчнөрөө намны хар PR цацээ троллуудаа ажилд оруулах ийм юм өдөржингөө бодоол сууна гэсэн. А хэрвээ Монгол улсын ерөнхий сайд монголчууд Монгол үндэстэн дэлхийн одоо үйл хөдлөл хөрөнгө санхүү IT-ийн бизнес толгой зөхөж монголчууд Нью-Йорк, Лондон эзэгэнч еврейнер шиг тийм ээ Нобелийн шагналуудыг еврейнер шиг монгол хүмүүс хамж ийм болох магадлал 0.1% байгааг тэр хүн мэдчил тэрнийг өсөхийн төлөө юм. За энэ юутай холбогдох вэ гэхээр сая би саяхан бас нэг твиттер дээр юм харж исэн юм. А 91 оноос хойш нөгөө сургалтын хөтөлбөр юу тэтгэлэг гэж байгаа шүү дээ. Гадаадад сургалт тэнцсэн хүмүүс нэг төрөөсдөө төрийн сангийн зээл гэж олгодог шүү дээ. Төрийн сангийн зээл олгоод ингээд явсан энэ хэмжээ 800 тэрбум төгрөг гэсэн тоо харлаа л да. Тэгэхээр 800 тэрбум төгрөгөөр одоо хэдэн мянган чи одоо монголчууд гадаадад магистр хийсэн байна л да. Одоо магистр бакалавр хийсэн. За энэ монголчууд Монгол улсын хөгжилд ямар хувь нэмэр оруулсан бэ гэд хэмжих юм бол инээтэл тоо гарах байх ер нь бол. За яагаад ингэж байгаа юм бэ гэхээр нөгөөх магадлалыг тэглэх синдром баггүй юу. Зүгээр л төрийн сангаас зээл аваад гадаад явцсан. Тэр хүнд ямар ч сэтгэл байхгүй. Тэр хүнд ямар ч зүрх байхгүй. Тэгээ энтэй холбоод би цааш нь уламжлуулаад хэлэхэд би өөрөө бас нэг богино хугацааны хөтөлбөрт хамрагдж исэн баруунд Голландын засгийн газрын. За тэнд яадаг вэ гэхээр ингэдэг. Хөгжиж байгаа Монгол мэтэй улсуудаас залуучуудыг шалгаруулдаг. Голланд улс засгийн газар мөнгөний даагад, сургалтын төлбөрийн даагад, байрын даагад, хоолын даагад, дээрэс нь гарын мөнгө гэж жоохон мөнгө өгөөд өөрөө одоо сайхан өндөр өгчлөлтөө улстай сургадаг. Тэгтээ эсээ бичүүлж авдаг. Эсээ. Тэр эсээн дээр юу бичдэг вэхээр би энэ улсад сурсан мэдлэгээ эргээд эх орныхоо хөгжилд яаж зарцуулах вэ гэдэг эсээ бичүүлдэг. Гэтэл миний эргэн тойронд Австралиас, Англиас, Сингапураас, Голландаас ийм тэтгэлэг авч тэр эсэн дээрээ би Монгол улсаа хөгжүүлнэ гэж худлаа бичиж уяртал нь одоо худлаа бичээд тэгээд одоо магистр авчаад улс орныхоо хөгжилд хувь нэмэр оруулахгүй байгаа өчнөө хүн биш. Бүр 2 магистр авцсан хүн биш. Тэгэхээр энэ маань өөрөө одоо шудраг бус явдлыг ингээд илэрхийлж байгаа байхгүй юу? Ер нь одоо хүн магистр хийж болно гадаадад. Гэтэ худлаа ярьчлахгүй байхгүй юу? Австралийн засгийн газраас өчнөө 100 сая төгрөний одоо мөнгө зардлыг гаргуулад тэхийн тулд эсээ бичдэг. Эсэн дээр би одоо Австрали улс сурсан мэдлэгээ Монгол улсыг хөгжүүлэхэд зарцуулна гэж одоо бичсэн бол тэргээ хийх хэрэгтэй. Тэгээгүй бол тэр хүн худалч хүн байхгүй юу? Тэр хүн нэгдүгээр худалч хүн. Тэр хүн бол залилын хийсэн байна. Хоёрдугаар тэр хүн бол хулгайч хүн байхгүй. Тэр Австралийн ард түмний сайхан сэтгэлийн татварын мөнгийг хулгайсан хувьдаа. Австралийн ард түмэн бол тэр хүнд магистрийн зэрэг олгоогүй. Австралийн ард түмэн бол Монгол улсыг хөгжөөсэй гэж бодоод Монгол улсынхаа хөгжлийн төлөө одоо зүтгэе гэсэн сэтгэл зүрхтэй тэр залууд нь монголчуудад Монголын ард түмэн зориулж тэр зардлыг гаргаад байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээд өнөөдөр бид нар сэхэтэй анги нь улгаач худалчдаар дүүрчлээ. Тэгээ ийм учраас бид реформ хийх ёстой. Бид сэтгэлгээний реформ хийх ёстой шүү гэж хэлээд байгаа юм л да. Яа Монгол хүний энэ амиа байчсан одоо энэ байдал бол одоо үнэхээр л одоо энэ улсыг л алж ийн л да. Тэгэхээр залуучууд подкаст сонсож байгаа залуучууд бол одоо ертөнцийг өөр нүдээр харах хэрэгтэй. Гадаад улсын засгийн газарт худлаа хуурамч хийсэн бичээд тэдний ард түмний татварын мөнгийг хулгайлцсан. Тэгээ би гадаадад магистр хамгаалцсан гэж цээжээд дилдээд англи хэлээр одоо хоёр үг дутмынхаа нэг нь англи хэл суугаад тэр хүн бол өндөр боловсролтой элит сэхэт хүн биш ээ. Тэр хүн бол хулгайч хүн, тэр бол худалч хүн баггүй юу? Тэр хүн бол лойерч хүн.
ингэж бид нар хардаг байх хэвээр. Би бас нэг юм за энэ ярьсан дээрээ шууд хатууруулахад 90-д он одоо манай олон ихтэй сургуулиуд багш нар бол гадаад номыг орчуулад тэр орчуулгын ном дээр өөрхөө нэрийг тавьж гаргасан. Тэгээ би бол Facebook дээр одоо пост үүссэн. Академик нь хулгайч бол тэндээс ямар оюутан төрх юм бэ гэж. Хулгайч л оюутнууд төр. Тэр Джон ч юм уу, Жорж ч юм уу тэр хүний хэдэн 10 жил судалж одоо гадаадын их сургуулийн профессорын гаргасан номыг орчуулсан гутлаа өөрөө зохиосон юм шиг зохиогч тэргээд нэрээ тавина гэдэг чинь ихтэй сургуулиуд нь тийм байвал болохгүй шүү дээ. Тэгэхээр ихтэй сургуулиуд дээр ректоруд, профессоруд, докторуд эндээс эхлэх хэрэгтэй. Орчуулгын номоо бичсэн үнэн Жоржоо, орчуулсан үнэн Монголын их сургуулийн багш тэрээ гэд ингээд тавиад явхаас Монгол улсын хөгжил эхлэх байхгүй юу? Тэгэхгүй бол доктор, профессор нь хулгайч худалч нар оюутнууд нь одоо юу магиструуд гадаад мастер хийсэн хүмүүс нь худалч хулгайч ийм байх юм бол энэ явахгүй. Тэгэхээр одоо ингээд чивтэрийн подкастаар би бол өөр хаач ярьж байгааг юмнууд ярьж ин л да. Энэгээр бол одоо тархины төгжээ мулталж шүү дээ. Бид өнөөдөр юмыг өөрөөр харна. Бодтоор харъя, үннээр нь харъя тий. Хулгайч хүн бол хулгайч л хүн шүү дээ. Тэр магистртай байна уу? Англиар ярьж гэн үү? Докторийн зэрэгтэй байна уу? Хамаагүй байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр бид нар залуучууд яах ёстой гэхээр амбицтай байх ёстой. Монгол улсынхаа төлөө зүтгэх зоригтой байх ёстой. Бид нар гадаад хүн ч бай, Монгол хүн ч бай бид худлаа ярьж хулгай хийдэггүй байх ёстой, ихгүй юу? Бид шудраг байх ёстой, тэ? Тэгжээч хөгжил ирнэ л гэдэг ийм. Хов хүний ч хөгжил ирнэ, улс орны ч хөгжил ирнэ. Тэр яг амлсан л бол өөрийнхөө амнаас гаргасан л бол тэр үгэндээ эзэн бай гэдгийг л яг хамгийн ихээр ойлгох хэрэгтэй байна шүү дээ, тийм ээ. Шийдвэр гаргалт гэдэг зүйл бол бид бүхний тэр тусмаа хов хүмүүс дээр ч байн гардаг. Одоо зүгээр л нэг хоолоо захиалгатай хүртэл шүү дээ, тийм ээ. Цөөбөө идэхүү, бодаатаа ураг идэхүү, сквал бүр шөлтөө хоол идэхүү гэдэг. Энэ хүртэл бидний зүгээр амьдралын өдөр тутмын шийдвэр гаргалтуудын нэг. Яг энэ ижилхэн компаниудын цаашдын төлөвлөгөөч гэсэн бидний ирээдүйдээ хийж чадсан сонголтууд дээр ч бид нар шийдвэр гэдэг зүйлийг гаргадаг. Гэхдээ шийдвэр гаргалтанд төсөөлөл яг яаж нөлөөлт юм бэ? Яг энэ дээр бол одоо нөгөө хит эрг бодол, хит сөрөг бодол гэдээ байж байгаа. Энэний нэг ижлэр одоо манай менежментийн психологийн ном дээр гардаг нэг кейс нь нэг өөрийнхөө удирдлагын доор байдаг менежерүүд төр судалгаа ихэд нэг менежер өөрийнхөө бүтэмжийг бол 95% таа авч үзэж байхад бодит нөхцөл байдал дээр бол бусад ажилтнууд нь бол ингэж 60% таа 56% таа жишээлбэл ингэж гаргаж ирсэн гэдэг. Энэ айгүй гоё сонирхолтой кейс байсан л да. Ер нь одоо сэтгэл зүйн боловсралтай хүн, ер нь боловсралтай хүн гэж юу гэхээр төсөөлөл нь хорвоо ертөнцийн талаарх төсөөлөл нь хорвоо ертөнцийн талаарх яг бодит байдалтай их ойртддаг хүнийг хэлээд байгаа. Дөхөж очдог гэсэн. Тэгэхээр та найзынхаа тухай нэг төсөөлөлтэй байгаа ш. За манай найз бол ийм хүндээ, шодрох хүндээ, тусч хүндээ, худлаа хүндээ, залтай хүндээ гэж төсөөлөл байгаа ш. Энэ төсөөлөл чи яг танай найзын бодит байдалтай аль болох ойртож чадаад байх юм бол хүн боловсралтай болоод байна л гэсэн үг хэвгүй юу. Тэрнээс магистр, докторийн зэрэгтэй болчоор хүн боловсралтай болдог юм биш. Тэр бол зүгээр цаас. Тэр бол хэрэггүй цаас бол биш, хэрэгтэй. Гэхдээ тэр бол бидний боддог шиг тийм өндөр ач холбогдолтой зүйл биш. Тэр бизнес дамжилт гаргая. Улс төр дамжилт олъё. Амьдрал дамжилт олъё гэж байгаа бол төсөөллөө банк шалгаж сурах хэрэгтэй. Одоо нараа тийм хүн шүү дээ. Нараа танаа найз нараа чинь тийм хүн. Яаж мэдчихэж байгаа? Бусад хүмүүс тэгж хэлсэн учраас уу? Буруу утсан байвал яах вэ? Эсвэл танд тэгж харагдсан учраас уу? Та нараагийн 15 өнцгийн зөвхөн нэгийг нь харсан байвал яах вэ? 15 одоо дүрийнх нь зөвхөн нэгийг нь л олж харсан байвал яах вэ? Тэгэхээр бид нар нараагийн талаарх энэ хэвлэл мэдээлэлээр гарч байгаа энэ юмсын талаарх, улс төрийн талаарх, бизнесийн талаарх, хүмүүсийн талаарх те Хятад, Орос, Америкийн талаарх төсөөллөө банк шалгаж сурах хэрэгтэй. Энэ төсөөллөө банк хизээч үгүйсэхэд бэлэн байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ төсөөлч нь бол ерөнхийдөө бол одоо хүмүүс бол юу гэж байгаа вэ гэхээр толгойдоо орчсон бодлыг шууд л энэ бол одоо бодит байдал юм байна гэж хүлээдэг нь хүмүүсийн хамгийн том алдаа байдаг, хэвгүй юу? Ийм хандлагатай хүмүүс бол хайр дурлал дээр ч амжилт олохгүй, гэр бүл дээр ч амжилт олохгүй, бизнестээ мөнгөн дээр ч амжилт олохгүй, улс төрд ч амжилт олохгүй. Тэгэхээр толгойдоо орж ирсэн бодол болгоныг шүүдэг ийм механизмтэй болох хэрэгтэй. Оройн маргааш нь заавь нараа чинь нарааг хүмүүс худалч хүн гэдэг юм. Яг үнэхээр нараа худалч муу юм болов? Нараагаас асууя. Судлая. Тэ? За ардчсан нам Монгол ардын нам хоёрын ардчсан намын илүү гэдэг юм.
үнэн юм болов? Судлаа. Харъя, тэ? Шүүе. Ийм байдлаар одоо асуудалд ингэж хандах хэрэгтэй болчиход байгаа юм. За, ингээд төсөөллөө ингээд банк шалгаж яа гэдэг юм л да. Төсөөллөө банк шалгаад өөрөө одоо юмс үзэгдлийн талаарх бүх төсөөллийг одоо шалгаад эхлэх юм бол яванда зарим төсөөллүүд чинь буруу болохыг мэднэ. А засна. За, ингээд яванда бол төсөөллүүд чинь бодит байдлаар бол ойрт. За, одоо зүгээр жирийн дундаж монгол хүний хувьд бол төсөөлөл нь бол бодит байдлаас ойролцоогоор 40-50% зөрүүтэй л явж байгаа. Багаар утгад. Багаар утгад. Энэ бол сэтгэл зүйн шинжлэх ухааны одоо эрдэмтдийн хийсэн судалгаа шүү дээ. Дэлхийн дундаж 40-50% зөрүүтэй явж байна. Тэгээд бид бол аль болох 90% руу төхмөр байгаа. Хэзээч 100 бол чадахгүй. А бид бол аль болох 90% руу ерөнхийдөө дөхөж ингэж очих хэрэгтэй болчиход байгаа маа. Тэгэд энэ 90% руу дөхөхийн тулд бол яах хэрэгтэй вэ? Төсөөллөө банк шалгаж а энийг бол зуршил болгоё л гэж. А ингэх юм бол шийдвэр гаргахад маш амархан болно. Яг бол бид одоо бодит байдлыг хараад эхэлж. Бодит байдлыг харж байгаа юм шийдвэр гаргах таамаар. Нөхрөөсөө архич нөхрөөсөө салах уу, үлдэх үү? Төсөөлөл дээр үндэслэж байгаа шийдвэр бол худлаа болж. Гэтэл бодит байдлыг харж байгаа бол яг зөв шийдвэр гаргаж чадчих байгаа байхгүй юу? За, энэ бүсгүүтээ гэрүүл зохиох уу, зохиохгүй юу? Яг л бодит шийдвэр байна. Энэ компанид ажиллах уу, ажиллахгүй юу? Аль намыг, аль улс төрчийг сонгох вэ? А улс төрч бол одоо сонгуулиар танд төсөөлөл бий болгож байгаа шүү дээ. Зориуд, манипуляц хийж, тархи чи угааж байгаа байхгүй юу? Үнэн худлаа мэдээлэлээр бөмбөгдөж. Тэр таны төсөөлөлд хүн болгон нөлөөлөхийг оролдож байна. Таны найз зөвхөн найз залуу чинь танд өөрийгөө одоо хамгийн сайхан хорвоод олдчихгүй эрдэн мэтэр таны тархийг, тархи ухааныг, төсөөллийг одоо гажуудуулахыг оролдож байна, угааж байна. За, энэнд нь их угаалгаад яг үүндээ одоо аймшигын хулгайч худалч өөрчн хүн байсныг нэх гой хүн гэж бодоод хөлтүүлээ суучдаг, хүүхэд чуухадтай болчдаг, 3 жилийн дараа одоо бодит төрхийн таньдаг, яадаг гэр бүл салж шít. Тэгэхээр ерөөсөө 10 жилд бол тоо заах хэрэгтэй, хийм заах хэрэгтэй. Гэтэ тооны олимпиадын аваргууд чинь гэр бүл салтанд ороод шít. Тооны аварга олимпиадын аваргууд чинь бизнес босгож чадахгүй нь, улс удирдах чадахгүй шít. Монголд бол тооны олимпиадын аваргаараа дэлхийд толгой цохино шít. Ер нь бол тэгээ хаана байгаа энэ төр аваргууд чинь. Тэгэхээр хүний боловсролын хамгийн суурь нь бол тоо бишээ. Тоо байх ёстой гэж би байх ёсгүй гэж байгаа юм ерөөсөө биш. Зарим одоо тооны олимпиадын аваргууд гуйлах гэдэг тийм. Ган зэрэг тоо хэрэггүй гэсэн гээд тийм галзуу юм ярих гэдэг тийм. Тэгээгүй тоо хэрэгтэй. Англи хэл хэрэгтэй, тоо хэрэгтэй. А тэрний өмнө хүн төсөөллөө шалгах чадвартай, төсөөлөл нь бодит байдалд аль болох ойртддаг ийм хүн байх ёстой юм аа. Ийм хүнийг боловсролын систем бэлдэж гарах ёстой. А ийм л хүн стратеги гаргаж чадна. А стратегч хүн бол ер нь бол тоогоо өөрөө сураад, тоог бол ашиглаад явах ёстой. Тоо гэдэг бол стратегч хүний зэвсэг байхгүй юу? А стратегч биш хүнд бол тоо бол зүгээр л мэдээлэл. Одоо би Вьетнам хилтэй байсан гэж бодъё л да, жишээлбэл. Вьетнам хилтэй. Чи бас Вьетнам хилтэй байсан гэж бодъё. Яах юм Монгол хоёлаа Вьетнам хэлээр? Яах юм? Вьетнам хэл ашиглаа хоёлаа мөнгө хийж чадах уу? Чадахгүй. Улс төр нэмэр болох уу? Болохгүй. Тэгэхээр төсөөлөл бодит байдал хоёроо шалгаж чаддгүй тооны олимпиадын аврагд бол тооны ухаан чинь одоо Монгол хүний хувьд Вьетнам хэл гэдэг шиг л юм багхгүй юу? Тэ? За, Вьетнам хэлгээд одоо буруу жишээ баг авч явах шиг байна да. Одоо юу гэдгийг одоо хамгийн одоо бизнес ихт хэрэг болохооргүй хин хэл одоо юу ажиллах вэ? Тэ? Зөв жишээг бол одоо тэгээ манай ухаантай сонсогчт маань мэдээж ойлгож байгаа. Ийм жишээ авч байгаа байхгүй. Тэгэхээр хүн өөрөө боловсролтой байж ч англи хэл тооч нь хэрэг болно л гэдэг гол санаа. Яг саяны би таны хариултаас нь хоёр асуултыг ургаж гарч ирлээ л дээ. Нэгдүгээрт бол төсөөллийн гажуудал хит ихээр үүсэх нь өөрөө буцаагаад өөр хүнийг алдаг байх. Аимшигтай ална. Тэр хүн чинь өөрийгөө би хит төсөөллөөсөө гажцсан байна гэдгийг мэдэхгүй явж байгаа бол яах юм бэ? Яг яаж дүүл би зөв шийдвэрт байх юм бэ? Гол аюул нь тэр. Мэддэггүй юм. Ерөөсөө мэддэггүй байх. Би лаг штэ, би мундаг штэ гэдэг нэг ойлголттой байгаад байвал яах вэ? Тэр маш хэцүү. Тэгээд тэрийг гол нь 10 жилд энийг зааж өгсөд тоххой юу? Чиний харж байгаа, үзэж байгаа юм чинь заав шалгаж үзэх ёстой шүү. Энэ бол одоо чамайг зориуд төсөөлөлч чинь гажуудуулах гад улс төрийн компаниудын зүгээс, урлаг эстрадын одуудын зүгээс, сошиал инфлюенсер гэдээ одоо бас амар хүмүүс гарч ирж байна шүү. Одоо өөс ивгүй өндөгшг одоо агуу амтд те өдөржин шинжин инээ чанааж байдаг. Гидс нь одоо банк татанхаа явж идэг ч юм уу, инстаграмын одоо өгтөөд ч гэдэм юм уу те. Залуучуудын булчин нь тасралтгүй ялгарцсан
явж идэг ч гэдэм үү. Тийм байхгүй шүү дээ. Тэр чинь зурга ахуулаад тавила. Тэгэл тэр чинь гиз гүзэн унжаал явна шүү дээ. Тэгээ ийм одоо төсөөлөл ба одоо түүний гажууд бодит байдал хоёрын одоо дундах зөрүү гэдэг бол амар их байдаг. Тэгээ энийг мэддэг хүмүүсийг цэцэрлэг сургуулаас нь бэлтгэх хэрэгтэй байхгүй юу? Бид одоо хэл яриа заахаас гадна үсэг бичиг заахаас гадна энийг заах чинь л ерөөсө гол одоо боловсрал болчиход байгаа юм шүү дээ. Тэгээ төсөөлөл бол нэг гажтсан их хит их гажаад тэрэндээ итгэцсэн хүн бол компанийн бол дайсан л болдгоо шүү дээ. Улсын дайсан болно. Гэр бүлийг одоо хаглан бутаргана. Тэ одоо хартай нөхөр гэлээд шүү дээ. Хардлтын өвчин гэл эн чинь юу төсөөлөл шүү дээ. Төсөөллөөр л ингээд ургуулсан бодол хардаад байдаг хүн байгаад их юм шүү дээ. Гэт бодит байдал дээр ихнэр нь одоо үнэнч байдаг ч юм уу те. Ийм л одоо ямиг л яриад байгаа юм л да. Тэгэхээр энэ бол сэтгэл зүйн боловсрал гэж одоо ийм юм байгаа юм бол маш чухал. Бизнес хийхэд энэ айгүй чухал. Ийм боловсралгүй хүнтэй бол хамтарч бизнес хийж ерөөсө болохгүй. Дараа нь ерөөсө тэгэл хэрүүл урвал уйлаа майланаар л дуусна. Тэр математикийн аваргууд компани захирлуулж чадахгүй байна гэдэг яг нэг хэсгийг хоёлаас түрүү ярьсан. Тэгвэл яг ямар хүмүүс яг компани захирал болох боломжтой юм бэ гэдэг юм бэ? Ямар хүмүүс компаниг тэгвэл яг үүсгэн байгуулж амжилттай удирдах юм бэ? Яг л ганц зэрэг гэдэг энэ мундаг хүн шиг би байх юм бол яг л ганц зэргийн Б хувилбар гарч ирэх юм бол би компанитай болох юм байна гэж сквал ойлгох хэрэгтэй юм уу? За хамгийн анхны нөхцөл бол харилцагчийг хайрлах. Яг тэгэхээр бүх компани харилцагчтай л байдаг. Facebook харилцагчтай, Google харилцагчтай, мандал даатгал харилцагчтай. Тэр энэ харилцагчийг хайрлах хэрэгтэй. Харилцагчийг одоо танай компани байснараа харилцагчийн амьдралд эерэг өөрчлөлтийг л авчрах гэдэг байхгүй юу? Facebook бол одоо найз нөхдийн хооронд нь уулзуулж байна. Google бол одоо бүх мэдээллийг компьютер дээр чи авчирч тавьж байна. Мандал даатгал бол одоо таны машин тэрэг одоо мөргөлддөг юм бол тэрий чинь санхүүгийн хохирлыг чинь төлж байна, тэ? Жилдээ 100,000 хүний хохирлыг мандал даатгал төлж байгаа шүү дээ. А тэгвэл энэ 100,000 хүн чинь хүний төлөөл одоо энэ бизнес бий болох хэрэгтэй байхгүй юу? За энэний дараа ямар юмнууд явах хэрэгтэй вэ гэхээр одоо нөгөө бестселлер номнууд нөгөө pop номнууд шүү дээ. Одоо хэрхэн маян болох вэ? Хэрхэн амжилтанд хүрэх вэ гэдэг. Тэрэн дээр харилцагчийг хайрлах гэж үг байдаггүй те. А эн чинь гол нь байхгүй юу? За энэний дараа харилцагчийг хайрлая, харилцагчид сайн сайхныг одоо бий болгоё гэж шийдсэн үнд юу бий болтгоо? Тэсвэр, төвчээр, тасралтгүй чанар, зориг, инновац, манлайлал гэдэг чинь автоматар ургаж гарч ирдэг юмнууд байхгүй юу? Тэнгүүт одоо энэ дэлхийд даяар одоо New York Times-ийн бестселлер гэл одоо энэ Дэйл Карнеги гэдэг нэг 1800-900-аад онд нэг нөхөр нэг юм бичээл ингээл нэг юм 100-аад жил л одоо хүмүүсийн тэрхийг угаалаа шүү. Бусдад таалагдах одоо 7 аргал гин амжилтанд хүрэх 5 одоо юу л замл гин дандаа нөгөө урган гардаг юмнууд юм бичээд байна. Манлайлагч бай. Тэгвэл амжилтанд хүрнэ. Гүүг ямар хүн манлайлагч байдаг юм? Манлайлагч хүн ингээд зүгээр суучсан гинт манлайлагч болно гэж тийм байдаггүй байхгүй юу? Хүн зөв зөвөр суучсанад амар хариуцлага хүлээдэг ч юм уу? Зоригтой зоригтой болдоггүй байхгүй юу? Тэгэхээр энэ бүх юм чинь бол даавар бүтээгдэхүүнүүд юм аа, дайвар бүтээгдэхүүнүүд юм аа, ургаж гардаг юм аа. Хөрс байхгүй бол үрээр яах вэ? Ус байхгүй бол мод яаж урах вэ гэдэг энэ суур анхаачтны ойлголтуудыг ч одоо бид нэр ярих гэдэг байхгүй. Тэгэхээр энэ суур анхаачтны ойлголт бол чи яг хүн төрөлхтөнд юу хийх хүсэж байгаа юм бэ? А өөр хүний үжээ шийдтсэн хийж байгаа юм хийгээ яах юм тийм үстэй. Сайн чадж байгаа юм. Бусад хүмүүсийн хийхгүй байгаа юм хийя. За энийг хийснээрээ 10 жилийн дараа хідэн хүнийг хідэн хүнд нөхөн төлбөр төлөөд гамшиг аюул ослоос сэргилцэн байх юм бэ. Энэ ч л бохгүй юу? А тэгэхээр бизнес компани хийх гэдэг бол мөнгөний тухай асуудал биш. Энэ бол чи хүн болж төрснийхөө одоо үр дүнд хідэн одоо 1000 хүний аймаа аварч хэдэн 100,000 хүнд боловсрал олгож, хэдэн 100,000 хүнд одоо сэтгэлд нь одоо оюун ухаанд нь одоо амжилт төрөх үрийг тарьсан бэ гэдэг ийм тоогоор юм. Статистикаар хэмжигддэг, яг бодиттой үр дүнгээр хэмжигддэг ийм зүйлийг л амьдрал гэдэг байгаа байхгүй юу? Ингэж чадахгүй бол эн чинь амьтнаас нэг ялгаагүй. Чонч гэсэн үр хөхтэй арилт. Одоо манайхан айгүйхт гэж ярьдаг л үр хөхтэйгээ төлөө амьдрж байгаа гэж их ярьдаг байхгүй юу? Энэ бол одоо бидний аав ээжийн үеэс эхлээд бидний үеийнхэн ч гэсэн ингээд тарих угаагдсан. Та нарын үеэр үргэлжлээд одоо ингээд явж байгаа. Энэ бол хамгийн тэнэг утгагүй зүйл. Бүх амьтан шоргоолж аалз
чон бүгд үр хөвгтгээ төлөөл амнасаа зорилд. А миний асуулт бол айгүй тодорхой. Би одоо нийт сонсогчдоос асууж ийн л д. Би танараас асууя те. Хүн болсныхоо хувьд амтнаас ялгарах юм чи юу юм бэ? Амтан болохынхоо хувьд бол үр төлөө хайрлах юм нь ойлгочлоо. А бити үр төлөө одоо өрөнд орвол хүүхдүүдтэй бити таанарын төлөө би ажиллаж ийн гэж бити хүүхдүүдтэй хэл. Тэр бол хамгийн тэнэг хамгийн одоо утгагүй зүйл хэвгүй. Та таны л одоо л хүүхэд гэдэг чинь таны л шийдвэр шүү дээ. Хүүхэд өөрөө гуйж ирээгүй шүү дээ. Тэгэхээр нэгэд амтын юм чинь үр хүүхдэд хайрлах нь таны үүргээ. Энэ ертөнцийнхөө бүх амтын үр хүүхдэд хайрладаг. Аал зуртал үр хүүхдгээ төлөө өөрийгөө золиослол амнасаа алддаг. А хүн болохынхоо хувьд бол хүн яд гэхээр үр хүүхдээсээ давж сэтгэж байгаа. Гэр бүлээсээ давж хүн төрлөختөнд хэрэгтэй юм хийх юм. Одоо чадвартай байхгүй юу? Оюун ухаан гэдэг энэ тарих хамгийн том тарихтай гэдэг байгаа шүү дээ одоо хүн чинь. Энийг гол утга агуулх нь бид аалзнаас арай илүү төвшөнд байхагыг нотлохоол бид үр хүүхэд гэр бүлээсээ давж хүн төрлөختөн нийгэмдээ одоо сайн сайхан. Намайг огт танихгүй. Би огт мэдхгүй. Ийм хүмүүст хэрэгтэй зүйл хийдгээрэл хүн гэж амьтан оршин тогтноод. Тэгэхээр энийг л одоо тоогоор статистикээр хэмжиж байгаа л бизнес гэдэг байгаа байхгүй юу? Амжилтын үндэс бол ерөөсөө л энэ. Амжилтын одоо философи бол энэ. А эндээс уран илтгэх чадвар, агуу мундаг манлайлал, зоригтой байх, тууштай байх, төвчээртэй байх, бусдад таалагдах таван арга чинь таны биед автоматар урган гарч ирнэ. Ямар ч одоо курст явах хэрэггүй. Та харилцагч нараа хайрлаад харилцагч нартаа үнэхээр юм хүсье гэд бодсон бол та хамгийн сайн уран илтгэгч бол чадна. Та презентац тавихад яагаад гэвэл чин сэтгэлээсээ ярьж байгаа хэрэггүй. Та тэр презентац 10 минутанд одоо 10 минутанд багтаагаад би яаж хүмүүст хэрэгтэй юм хийх вэ гэдээ та 7 хоног шаналдаг байхгүй юу? Яг бол та хүмүүст юм хийж өгмөр. Тийм, өгөгч авахчийн дүр учраас та шаналн 7 хоног. Зааж фонтныхоо өнгийг ямар өнгөөр тавьвал хүмүүст илүү тод харагдах гэдэг бол. Ял биш. Одоо монголчууд яд гэхээр презентац тавихаар нэг ял. Аа, захир нэг презентац тавь гэсэн ёо, нэг юм ингэж гаргаад ингэж тавихаас гээд. Тэгээ презентац нь ингээ хүн харахын аргагүй 13-ийн фонттой ингээ хинч харахын аргагүй. График нь хинч сонирхолтой юм нэг хогийн нэг юм ус чийсэн сэгсэн, малт чийсэн сэгсэн гээд нэг юм амнаас эргэж унж байгаа нэг юм давсгүй лавшаа шиг нэг юм гардаг штэ презентацууд компаниуд дээр. Яагаад гэж? Өгөх сэтгэл байхгүй. Чин сэтгэл байхгүй. Тэгэхээр та ямар ч уран илтгэлийн дамжаа презентацийн курст яваад сайжрахгүй. А би одоо маргааш хурал дээр манай захирлууд суунаа. Би эднэрт нэг сэтгэл тоногшсон нэг сайхан зүйл өгье. Би нэг гоё урлагийн төв шиг нэг гоё өнг бодог хосолсон юм өгье гэд ингээд хүн яад төхөр шаналж эхэлдэг. Шаналж эхэлсэн хүн хайж эхэлдэг. Энд тэнд явахтаа гудамж талбайд явж байхдаа гоё өнг бодгийн хослол. Энд тэнд явж байхдаа презентацийн загвар дизайн харж суралцаж явдаг. Ингээд энэ бүгдийгээ цуглуулж ирээд шаналж ирээд энийг гайхамшигтай презентац болгоод энийг чин сэтгэлээсээ гоё дуу хоолоогоор бусдад одоо өгөх гэж байгаа тэр дуу хоолой чинь нэг одоо ээж нэг сартай хүүхдээ минийхөө гэдээ ингээд дуудахад тэнд нэг юм хайр үнэртэй шүү дээ. Тэр их л байхгүй юу да. Одоо бизнесийн амжилт бол тэр шүү. Захирал хүн бол ажилтнуудынхаа хайрыг яаж татах вэ? Дэл Карнегийн бусдад таалагдах 5 аргыг уншаад ямар ч хэрэггүй байхгүй юу? Ойлгож байна уу? Нохооных нь нэрийг цээжилсэн байх хэрэгтэй ч гэсэн Дэл Карнегийн ном дээр нэг бала бала юм бичсэн байдаг шүү дээ. Ямар ч хэрэггүй. Чи ажилчтай чин сэтгэлээс л хайрлаж. Хөөе бата чи чи одоо ажиллаа яагаад хийхгүй байгаа юм бэ гэд ингээ хэлэхэд тэндээс хайр үнэртэн үү? Тэр дуу хоолойноос чи хайр үнэрт. А тэр чин бата сонсоод мэднэ. Ягаад тэр батаг нэг сартаад нь ээж нь тэгж дуудаж исэн бохгүй юу? Тэгэхээр хайр шингэсэн хоолой, чин сэтгэл шингэсэн хоолой гэдгийг хүн одоо таних амтны зүн совинтой байхгүй юу? Амтны зүн совинт. Хүн өөрийг нь занл хийлж гэнүү. Өөрийг нь жийж гэнүү. Өөрийг нь хайрлж гэнүү. Өөрийг нь халамжилж гэнүү гэдгийг нь бусдын дуу хоолойны өнгнөөс нь ялгаж сонсдог юм одоо motherboard гэх юм уу да. Өгөгдөлтөө шүү дээ. Одоо амтнд л хэм л дээ. Чонч тийм байгаа, нохонч ч тийм байдаг шүү. Тэгэхээр чин сэтгэл гаргаад ямаа хэлчихээ. Тэр чинь нөгөө хүн чинь сонсоод мэдэрнэ л гэдэг юм баахгүй. Тэгэхээр бүх юм хуурамч, бүх юм жүжиг, бүх юм дүр эсгэсэн, бүх юм цаг нөхцөлсөн, бүх юмд ялгахж хандсан ийм байдлаар явах юм бол хизээч одоо бизнес хийж, хизээч одоо амжилтанд мөнгө төрхтэй бол чадахгүй гэдэг
одоо хэлээ да. Зангу эффект гэдэг зүйлийг би одоо яг ярихыг хүсэж байна л да. Энэ өөрөө маш сонирхолтой зүйл санагдсан. Яг энэ хүү зангу эффект гэдэг зүйлийг би илэрхийлэхээс өмнө яг бодит нэг зүйлийг хэлэх юм бол ихэнх номнуудыг яг уншихаар хит онлайн зүйлсүүд байгаад идэг. Яг амьдрал дээр буух ч юм уу, гүүч юм уу гэж ингэж бодоол энэ яг хаач байд ингээл эсвэл бол нэг ном зүй дээр нь л ингээл лаглаг гой гой нэршил ингээл тавьсан ингээл номнууд байгаад идэг. Гэтэ менежментийн психологи гэдэг номыг аваад үзэх юм бол яг ганц зөрөг гэдэг хүний өөрх нь амьдралынхаа за тэр тусан ажлынхын компани дээр яг хэрэгжүүлж исэн. Зарим ихтгэл дээр яг ингэж хэрэгжүүлж исэн. Бодит кейсүүд байдаг учраас бодит амьдрал дээр цэндээ яг ингэж бууж ирдэг учраас уншигдсан том үлжүүртэй байсан. Тэр яг энэ дээрээс би зангу эффектийн талаар бас ярилцахыг хүсэж байна. Зангу эффектийг хэрхэн амжилттайгаар хэрэгжүүлэх вэ гэдэг зүйл. Яг го зангу эффект гэдэг маань өөрөө нөгөө хүмүүс түгээмэл байдаг юм төсөөллийн гажуудлуудыг би нэг 10-аддаг нэг жишээ болгож менежментэд одоо хэрэглэгдэх 10-ад юг нь бол одоо гаргаж тавьсан ном дээр. Энэ бол одоо миний нээлт биш, мэдээж сэтгэл зүйн шинжилгээ ухааны хамгийн сүүлийн үеийн нээлтүүд гэсэн үг. За тэгээд зангу эффект гэдэг маань юу хэлж байгаа вэ гэхээр хүн бол өмнө авсан мэдээлэл дээр үндэслэж одоогийнхоо шийдвэрийг гаргах гад. Энэ бол төсөөллийн гажуудал. Энэ дээр айгүй олон жишээ байна. Жишээлбэл шүүгч нарт жишээлбэл одоо Америкт их хэрэглэгддэг л дээ одоо одоо хоёр хүн хоорондоо шүүхтгэе бие биенээсээ сая доллар нэг хэмжилчдэг. А уг нь бол нэг 50 сая долларын л асуудал واخгүй юу. За энэ яаж вэ гэхээр нэг зангу эффектийг үүсгэж тэр сая гэдэг өндөр дүн гэж тавьж дээ, тэ тактик хийж шít. Тэ ингэснээр 50 сая долларыг нэг 100 сая доллар болгож нэмэгдүүлэх байдлаар. Тэгэхээр энэ төсөөллийн гажуудлуудыг бол зарим компаниуд, бизнесуд, улс төрчнөр ер нь бол их ашиглаж байна. А буруу байдлаар. Буруу байдлаар манипуляц хийж харилцагч нар ард түмнийг одоо төөргөдүүлэх зорилгоор ашиглаж байна. А нөгөө талд бол одоо бизнесуд одоо эрүүл зөв бизнесуд бол энэ хэрэглэгчдийг боловсруулах, хэрэглэгчдийг зөв үйлд одоо хөтлөх зорилгоор бас ингэж ашиглаж байгаа. Тэгэхээр ер нь бол номноосоо одоо манай сонсогч нар маань аваад уншаад амьдралдаа хэрэгжүүлээд тэгээд энэ манай энэ подкастын доор комментуудаар амьдрал дээр ажиллагдсан юм туршлага юмнасаа бас бичээсэй гэж хүсэж байна. Тэгээд ер нь бол энэ номыг бол ерөөсөө нэг удаа уншаад өнгөрөх биш, ерөөсөө чирээний гарын авлага, байн байн сөхөж харах, байн байн одоо хэн тохиолдуулж амьдралдаа хэрэгжүүлэх юм гарын авлага маягаар бол би бодож бичсэн. Тэгээд цэвэр онлайн ном гэхээсээ илүү энийг бол заавал бизнесийн хүнч байх албагүй цэргийн ангийн дарагч байж болно. За дунд сургуулийн багш одоо энэ номыг уншаад хүүхдүүд дээрээ сурагч нар дээр ашиглах юм арга технологиудыг заасан байгаа шүү гэж хэлмээр шүү. Бүтээмж гэдэг зүйл. Хувьхан бүтээмжтэй үжиж компани буюу тухайн байгууллагатай үр шимийг өгнө. Компани үр шимийг авсны дараа тэр чин өөрөө улс эх орондоо хэрэгтэй зүйл болно. Улс эх орон хөгжснөрөө дэлхийд өрсөлдөх тэр зүйл бий болно гэдэг. Яг л нэг ийм системтэй тий. Тэгтэл нийт өнөөдрийн бидний байгаа зүйл төр над дээр цэндээ ажиглагддаг, магад тань дээр цэндээ бас хаад нэг ажиглагддаг байх. Бүтээмж гэдэг зүйл угаасаа унцдаг. Яг гараас нэг зүйл гархаа байждаг. Нэг амьдралын хэм маягаас болоод ч юм уу эсвэл сэтгэл зүйн хэм шинжээсээ ингэ шилтгааллаад. Тэгвэл яг бүтээмж ингээд унаад байвал яг бодит хүн, бодит ажилтан бүтээмжийг хэрхэн нэмэгдүүлэх вэ? Таны хувьд яг өөрийн удирдлаганд орох яг нэг ажилтныхаа бүтээмжийг яг бодитоор нэмжсэн кейс эвэл тэрийг хуваалцаач. Оо зөндөө кейсүүд байна оо. Ер нь хүн гэж амьтан чинь өөрөө бүтээхийн төлөө төрсөн. Бусад амьтнаас ялгаатай. Аа хүнийг оролцуулаад дэлхий дээр байгаа бүх амьтны үр хөвгөө тэгэхэд төлөө явдаг. А хүн гэж амьтан бол нэмээд бүтээдэг. А өөрийгөө танихгүй хүмүүст нийгэмд зориулж бүтээдэг. Хүн төрөлхтөн зориулж бүтээдэг. А энэ бүтээл нь юу ч вэ бол? Даатгалын гэрээч байж болно, гар утасч байж болно. А сайхан нийтлэгч байж болно, сэтгүүлчин сайхан ярьслахч байж болно. Тэгэхээр бүтээл гэдэг бол хүний бүтээл гэдэг бол маш олон янзаар орж ирж байгаа. За тэгэхээр энэ бүтээл маань өөрөө бүтээмжээрээ хэмжигдэж байгаа юм. Жишээлбэл одоо би гудамжаар өнгөрч явж байгаа хүмүүсийн хөрөг зургийг 100,000 төгрөгөөр зурвал тэр бол урлагийн бүтээл болохгүй. Мөнгөний төлөө хийж байгаа учраас тэр бол урлагийн бүтээл болохгүй. Тэр бол 100,000 төгрөгийн л зураг бол таталбар зураг. А би үдсэн хүн болгонд одоо гайхамшигтай мэдрэмж өгөх тийм уран зураг хийх зорилгоор шаналаад цаг хугацаанд үл хоцрогдох тий? А хүн төрөлхтнийг хамрах юм бүтээл би хизээч нэгч хүний одоо төсөөлөл бууж байгаагүй ийм дүрслэлийг үзүүлэх гээд нь шүү. Өнгө бодгийн юм, гайхамшигтай юм, өрмөц одоо төсөөллийг бий болгох гэдэг нь тийм. А энгийн гот энэ маань урлагийн бүтээл болж байгаа. Энэ бол ингээд 100 сая долллараар хэмжигдээд эхэлж байгаа байхгүй юу?
Тэгэхээр бүтээмжийн дээд түвшин гэдэг чинь одоо ийм түвшний бүтээмж гэсэн. За бизнесийн бидэрт бол энэ бол компани гэж болж. Өнөөдөр би даатгалын байцаагч гэж болно. А би мандал даатгалыг байгуулж байна. Мандал даатгалыг байгуулснаар би өнөөдөр 10,000 хүнд нөхөн төлбөр өгч жилдээ. 10,000 хүнд 100,000 төгрөг төлчөөд 3 сая төгрөгийн одоо нөхөн төлбөр аваа явж ш. Санхүүгийнхаа асуудлыг шийдээд. Тэгэхээр энэ бол миний бүтээл баггүй юу? Бүтээл маань дандаа ингэж тоогоор хэмжигдчихэ. Тэгэхээр уран зураг байна уу, компани байна уу? Энэ бол дандаа хүмүүст сайн сайхныг ингэж өгөхөд шилэгдсэн юм. Бүтээмжээр ингэж хэмжигдэх хэвээр. За тэгээ бүтээмж яагаад одоо унд юм бэ? Яагаад хүмүүсийн бүтээмж муу байдаг юм бэ гэхээр манай боловсролын систем Монголд бол цээжлэлтээр суурилсан. Бүтээмжлэр суурилаагүй. Цээжлээд яах юм бэ? Одоо эцэг эхчүүд хүүхдүүдэд YouTube их үзүүлж яана л да гар утсаараа. YouTube-ээр юу гарч байгаа юм? Дандаа бүтээлүүд гарч байгаа шүү. Хүмүүсийн хийсэн контентууд чинь бүтээл, Google-дэн кино, review, одоо reaction тэ, авиаслаг монголчууд, Voice America гэл тэ. Дандаа хүмүүсийн контент бүтээл гарч байна. Тэг хүмүүсийн бүтээлийг ингээд тасралтгүй үзээд байгаа хүүхд өөрөө бүтээлч бол чадах уу гэдэг асуудал. Тэр хүүхд чинь юм бүтээх гэж сууж явах хэвээр биш үү? Хүмүүсийн бүтээлийг үзээд хахаар бэлэн ийм бүтээгдэхүүн хэрэгэлдэг ийм зомби болох гэдэг нь шүү дээ гэдэг ийм эрсдэл бол харагдаж байгаа. А тэрний оронд тэр YouTube-ээр контент үзэж байгаа бол энийг яаж хийд юм бэ гэдэг дараагийн цагт нь яаж хийдэг аргыг нь одоо сураа суучих хэвээр байхгүй юу? Тэгээд дараа жил нь өөрөө контент хийгээ суучих хэвээр. А тэгэхгүй ямар ч одоо ухамсаргүйгээр ингээд хүмүүсийн хийсэн имийг одоо өмнө нь цээжилдэг байлаа. Одоо 80-ад онд би дунд сургуульд орж исэн. 80-ад он 1990-ад он 2000-ад он цээжилдэг байсан. Одоо гар утас YouTube гарснаас хойш бас л нөгөө цээжилт чинь яваад байна л гэдэг байгаа юм уу? Одоо зүгээр л үздэг. Ингээл нэг юм бичлэг нэг юм үзээл. Эсвэл хүмүүсийн хийсэн одоо Dota ч юм уу, Counter Strike ч юм уу ингээд тоглоом, Minecraft ч юм уу тоглоол байдаг. Тэгэхээр бид бүтээл хүүхдээ ингээд бүтээлч болохын тулд бүтээлгэх хэрэгтэй гэдгийг нэгдүгээр тайгуусан анхаарах хэрэгтэй. За хоёрдугаар чиний асуусан асуулт руу эргэж ороход одоо насанд хүрсэн хүмүүсийн бүтээмж унаж яана яах вэ гэж асууж байна. Тэгэхээр би бол 2-3 тактик хэрэгэлдэв. Нэгдүгээрт 20 хүртлэе сурж яана. 20 хүртлэе сурж. За 60 наснаас хойшоо бол бүтээл байхгүй. Тэр бол бүтээлийнхээ ургацыг л ураана. Тэр 40 жил байгаа ер нь бол хүний амьдрал 40 жил байгаа. За 40 жилийн чинь дахиад 20-30 хүртэл одоо баг сурж гэнэ нөгөө ихтэй сургууль, дунд сургууль юм сураг учраас компанид очиж юм сурж гэнэ гэж баг явчих. Инхээр ердөөсөө 50-аас хойшоо бол бас юм бүтээхгээ суухад чанга штэ. Аа ер нь бол тэгэл тархитлогооны ажиллагаа бол бас 30-тай шиг биш. Тэгэхээр яг бүтээх нас гэдэг чинь хүн 80 наслна гэж бодох юм бол 20-р жил байгаа байхгүй юу? За энэ 20-р жилийн чинь 1 жил гэдэг чинь 5%. Бүтээл хийж өнгөрүүлэх одоо ингээд 1 жил алдахад 5%, дахиад алдахад 10%, 15%, 20% гэдээ ингээд хизээч эргэж ирэхгүйгээр үрд алдагдчихж байгаа. Энийг нэгдүгээр санаа гэж. Тэгэхээр энэ бол тактик л да миний баримтлагдав. Энийг санахаар надад бол одоо өдөр бүр үн цэнтэй юм шиг санагддаг. Аа тийм болохоор би залхуурлаа одоо давж гарахын тулд хичээдэг гэсэн үг. Менежментийн психологи номыг бичих гэд би одоо 2 жил ер нь майлсан гэх юм уу да. Тэгтээ одоо ингээд байнга өөрөө өөртөө тэмцэлтэл залхууралтайгаа тэмцэлтэл одоо ингээд өөрийгөө загнаал зандраал ингэж явсаар гал нэг юм гаргаж байгаа шьт. Тэгээ би бол 2 жилийн дотор ингээд гаргаж чинь энэ бол бүтээл тэ. А гэтэл ямар олон хүн энэ 2 жил 2 хуудас ч юм бичихгүй өнгөрүүлж байна вэ? Энэ л надад маш эмгэнэлттэй санагдаж байгаа байхгүй. Энэ бол өөрөө бодит тоогоор илэрхийлэгдэж байгаа бай. За ингээи 20 жилээс чи нэгэн жилийг юу ч хийхгүй байгаад өнгөрөөлөө. Яг бодит гар дээр нүдэн тарагдах зүйл ингэж амьдрал дээр бэлэг зүйл хийгээгүй өнгөрөөлөх 5%. За 2 жил байлаа гэнгүүт 10% гэдэг. Ингээ тоо нь ингэж маш огцом огцом өсөд байхаар яалчгүй. За одоо юугаа хийх цоох вэ? Одоо яаж нэг юм хий да гэдэг. Яг тэр мэдрэмжээ л угаасаа зайлшгүй өгөх юм байна. Энд дээрээс яг хувь хүнтэй холбоотой болохоор өөрийгөө дайчлах, хянах чадвар гэдэг зүйл шууд талбарт болчихно. За дайчлах үед бол хоёулынгийнхаа саяны бүтээмж нэмэгдүүлэхтэй хамааралтай болсон тийм ээ. Тэр өөрийгөө хянах дайчлах тэр чадварыг одоо яг яах вэ? Энэ өөрөө бас сэтгэл зүйн хэв шинжүүдийг одоо хэв шинжтэй хамааралтай байх юм бол одоо жишээлбэл номон дээр гарч байгаа шүү дээ. Овшн химэх яг нэг юм арга байгаа. Яг тэмтээ ингэж яг аваад үзэх юм бол мөн өөрийнхөө сэтгэл зүйн хэв шинжтэй бид нар тодорхойлохдоо ямар алдаа гаргаад байна вэ? Тийм тэгэхээр ер нь бол хүн гэдэг чинь өөрөө
одоо өөрийн онцлогуд байгаа нэг талдаа хүн болгоо өөр гэсэн үг. А нөгөө талдаа хүн болгоны тархиных нь бүтцэн адилхан. Тэр хүн болгоо адилхан гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө бид нар хүний философи ярих юм бол хоёр юмыг л байнга санаж авах хэрэгтэй. Хүн болгоо адилхан. Нэгдүгээр, хоёрдугаар хүн болгоо өөр. Тэгэхээр бид нар өөр гуравдагч хүнтэй ярихдаа хүн болгоо адилхан гэдэг өнцгөр нэг яриад. А нөгөө талаас нь хүн болгоо өөр гэдгийг нь мэдэрч ингэж ярих хэрэгтэй байхгүй юу? Барууны хэвлэл мэдээлэл бол одоо хэд их тойширч байгаа. Хүн болгоо өөр гэж их ярьж байна. Тийм үнэн. А гэхдээ хүн болгоо адилхан гэдгийг байнга санаж явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ чинь нөгөө арга билег гэж цагаан хар хоёр загас гэдэг нь энэ. Энэ хоёр цуг байж ч л утга учиртай бол. Хүн болгоо өөр бол одоо нэг нь арслан нөгөөх нь хайр гаргийн амтын шиг юм болох гэдэг чинь үгүй. Хүн болгоо адилхан. Хүн болгоо хайрладаг, хүн болгоо дурладаг. Хүн болгон аавтай ээжтэй, хүн болгон сайн сайхны хүсдэг гэд хүн болгонд адилхан, хүн болгонд байдаг хулгайчд дээрэмчд хүртэл байдаг юм чанарууд байна. А хүн болгон өөр гэдэгтэр сэтгэл зүйн баг зэргийн онцлогуд байна. Зарим хүн одоо жоохон ичимхий. А зарим хүн бол одоо жоохон нээлттэй. Зарим хүн жоохон гайхуулах дуртай. Зарим хүн бол одоо гэр бүлээ одоо бусдаас нууцладаг ч гэдэм юм. Ингээд онцлогуд байна. За энэ онцлогуд нэгдүгээрт генетикээс хамаарч бий болж байгаа. А хоёрдугаарт орчноос үүсч бий болж байгаа. Магадгүй 10 жилд чинь танай ангид чинь гай олж нэг юм сайхан гар хүнд гар таарад багаас ч одоо таныг булицсаар байгаад те. Таныг өөртөө ихтгэлгүй нэгэн болоход нөлөөссөн байж магадгүй байхгүй юу? Тэгэхээр бити орчноороо өөрийгөө тодорхойлуулаач гэж би зөвлөгөө өгч. Бити орчноороо өөр. Танай аав ээж хоёр чинь байнга чамайг одоо юу гэдгийг доош нь хийдэг байсан байж бол. Анги тангимчин эвгүй орчинтэй байсан байж бол. Эсвэл травматик буюу одоо сэтгэл хэрдэх юм үйл явдал бага насанд чинь тохиолдсон байж л. Энэ зүйлсийг бити ирээдүгч чинь тодорхойлоход зөвшөөрөвч ээ. Тэ? Чи ангитай хамгийн намхан нь байж. Ангийнхан ч чамайг атгараа гэж хочилдог байж. Тэрнээс болоод чи өөртөө итгэлгүй нэгэн болж өссөн байна. Тэгэхээр тэр чамайг доогласан хүүхдүүдээс болж бити ирээдүйн амьдралаа өөртөө итгэлгүй өнгөрүүлээч л гэж. Өөрийгөө нэ. Тэ? YouTube-ээр контент хийгээд 7 тэрбум мөнгөтэй дэлхийд хүрэхэд намхан байна уу, өндөр байна уу, камерны цаанаас харагдахгүй шүү дээ. Жишээлбэл хорвоо ертөнцийн маш уудам байхгүй. Тэгэхээр өнгөрсөн цаг үе, орчин, гэр бүлийн орчин, эцэг эхийн хүмүүжил, анги танхим, найз нөхдөрөө бити өөрийгөө тодорхойлуулаа. Өөрөө өөрийгөө тодорхойлох эрх чөлөө чинь чамд өөрт чинь байна. Энийгээ зөрөгтэй барьж аваад ингээ явахыг л одоо өөрийгөө дайчлах чанарын үндэс гэж ярьж байна. Ингээд чи өөрийгөө ялан дийлээд өөрийгөө тодорхойлоод ирвэл өөрийгөө дайчлаад эхэлнэ. Өөрийгөө дайчлаад эхэлсэн хүнд бол одоо юунд ч дийлцэхгүй асар том юм хүч чадал болж өрдөг л да. Эндээс бүтэмж ундран гарч эхэлдэг. Өөрийгөө дайчлаад эхлэхдээ одоо би чадахгүй дэ, би бүтэхгүй дэ гэж бодож исэн юм бол одоо бүр хүүхдийн тоглоом шиг санагдчих эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр маш их одоо хүн болгон математикийн олимпиадад авраг болох боломжтой. Тэгээ 90-р онд нэг юм оюуны өндөр чадамжтай хүн л математикийн олимпиадад авраг болно гэдэг юм балаа юм их ярьсан юм л дээ. Тэгээ нэг юм төрөлхийн одоо тэнэг төрөлхийн ухаантай гэж хоёр төрлийн хүн байдаг шиг ингэж ер нь бол ард түмэн тийм ойлголт өгсөн байгаад манай элит үл. Тэгэхээр би бол юу гэж хэлчихэв тийм биш ээ. Та жоох удаан сэтгэдэг байж болно. Хамаагүй өөрөө тактикийг гаргаад математикийн олимпиадад авраг болж байна. Та хурдтай сэтгэдэг байж болно. Давай тэгэл тоогоо сурж болно. Тэгэхээр энэ тоо, хэл, Microsoft Excel, презентац, бизнес хийх, цөмийн физик чинь маш амархан ухаанууд байхгүй юу? А та хэцүүгээд бодцсон, танд хэцүүгээд таныг айлгцсан байна хүүхэд наснд чинь. Тэгээд та ингэж халтхаасаа айц цутаацсан. Ерөөсөл энэ. Тэгэхээр таны тархинд бол хязгааргүй хүч чадал байгаа. А тэрийгээ та магадлыг тэглэх синдромороо би чадахгүй, би бүтэхгүй гэд хэрвээ та өөрийгөө чадахгүй гэд бодож байгаа бол би тэгж хэлдэм л да хүн ажилд ажилтнуудаа тэгж ярд. Ажилтнуудаа ярьж үзээ. За чи чадахгүй гэж бодоод байна. Чи чадахгүй гэж бодоод. Тэгэхээр би чиний ирээдүг Монголын ямар ч бөө вангагаас илүү мэрэглэе. 5 жилийн дараа чи яг ингээд лүүзрээрээ чадахгүй ингээд байж гэнэ. Би мэрэглэе гэж ирээд үгэн те. Яагаад? Яагаадгүй чи чадахгүй гэж бодцсон юм чинь. А гайхамшиг чи хаанаас эхлэдэг байгаа вэ гэхээр чадах юм биш үү? Чадах гад үзье гэдгээс л эхлэдэг байгаа байхгүй юу? Гол санаа. Тэгэхээр нөө өөрийгөө дайчилна гэдэг чинь энэтэй холбоотой. Хяналтын төв гэдэг зүйл гарч ирэх байна. Хүн өөрийгөө бүхэл бүтэн яг энэ амьдралынхаа туршид хин нэгнээс хамаарл бүх эсвэл хин нэгний шийдвэрээр
өөрийнх нь амьдралд ингэж нөлөөлөл үүсдэг ч юм уу, эсвэл амьдралын хэм маяг нэг өөрчлөгддөг, эсвэл зөвхөн өөрөөсөө хамааралтайгаар өөрийнхөө шийдвэрээр ингэж амьдрдэг. Энийг бол ерөнхийдөө нэг удирдлагын төв гэж нэрлэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр хамгийн сайн одоо жишээлбэл үр дүн бидний амьдралд болохоор энэ мундаг хүн гэж харагддаг хүмүүс бүгдээрээ хэвчлэн ажралтай сайхан амьдарч байгаа гэж авч үздэг хүмүүс бүгдээрээ дотоод удирдлагын төвтэй байдгаа гэж ойлгож болно тийм ээ. Харин гадаад удирдлагын төвтэй байгаа хүмүүс маань тэгвэл яаж дотоод удирдлагын төвтэй болох вэ? Ер нь бол тийм саяах бас их тийм чухал юу байгаа юм л да. Одоо ажил сэтгэл зүйчтэй ажиллалт, одоо удирдлагын төв буюу өөрт нь тохиолдож байгаа бүх юм нь одоо надаас хамаарат байгаа мó? Эсвэл гадны орчинд хамаарат байгаа. Хичээлдээ муу авчлаа, багшаас боллоо. Тестэндээ муу авчлаа, өрөө бүхчин байлаа ч юм уу, тий. Ингээл бодоодох юм бол тэгэл амьдралд амжилт олохгүй дуусчихаг. А өөрөө хамаарна. Би дутуу бэлдсэн учраас тестэндээ муу оноо авчлаа. Би тэр бүхчим танхимыг би даавад гарах сэтгэл зүйн хаттай байх хэрэгтэй байсан. Тэгээс болоод би муу авчлаа. Ингээд бодоод эхлэх юм бол хүн бол өөрөө гайхамшигтай хүчин чадлыг нээж байгаа юм л да. Хүний одоо оюуны чадамж бол хүн өөрөө оюуны чадамжийг бол ерөнхийдөө монголчууд бол за еврейнэр бол нэг 40% та үнэлдэг баг 100%. Монголчууд бол би болж байгаа нэг 10% та л үнэлж байна. 100% чадaltaй юм байгаад шүү дээ. Одоо санаа нь бол Зарим машиныг одоо нэг юм гişгэд явхаа үлдсэн байдаг шүү дээ. Өмнөх эзэн нь нэг 30-40 км цагийн уртаа мөлхөөсээр гад машин хаа згшгсэн чинь явхаа үлдсэн байдаг шүү. Гэтэл тэр машины чинь өөрөх нь хүчин чадал нь 280 морины хүчтэй байд. Гэтэл одоо эзэн нь өөрөө 28 морины ашиглаад байвал яах юм? 280 морь ч ашиглахгүй шүү. Тэр хүний тарих яг тэрнтэй адилхан. 100% гэдэг хүчин чадалтай. А таны төсөөлөл алаад байна шүү дээ. Та өөрхөө тархийг 30%, 40% л гэж бодоод байна шүү дээ. Гэтэл цаана 60% хүчин чадал зүгээр ингээ огтргууд замхарчлаа шүүд. Хинт чирэггүй юм зүгээр тоос болчихлоо шүүд. Гэтэл бодит байдал юу юм? Таны энэ гавлыч ясан дотор 100% хүчин чадал гэдэг ингээ 100% гэсэн ингээ дисплей хэрвээ ингээ ухан дээр байдаг бол харагдчихэж шүүд. Гэтэл та эргүү мэдрэл юм шиг 20% гэ бодоод байна шүүд. Төсөөлөд байна шүүд. 20% гэ төсөөлсөн юм чи яах юм? 20% ашиглах нь үстэй. Тэр ерөөсөө ийм асуудал байна. Тэгэхээр бид энэ тарихныхаа хязгааргүй хүчин чадлыг нээх юм бол хорвоо ертөнцөд биднийг тойрон эргэлдэж байгаа, биднээс хамаарж байгаа гэдгийг л ойлгох бол. Тэгэс бид хорвоо ертөнцөөс хамаарад байгаа юм биш. Тэ? Оо би ядуу айл төрсэн юм чинь би яаж баян болох юм? Надад одоо улс төрч ах тийм мундаг ихч байхгүй юм чинь би яаж явах юм? Би худалдаа хөгжлийн банкнд ажилд орчоод явж ирсэн. Худалдаа үйлдвэрийн дээр сургууль төгсчөөд сургуулаа төгсөөд жил ажиллаа. Жилийн дараа манай нөгөө ангийн нэг залуу таарлахгүй юу? Оо чи ажил төрөлд орсон уу? Яасан ийсэн гэсэн чинь. Оо надад таньдаг ах ихч байхгүй штэ гэж хэлдэг хэвгүй. Тэгэхээр тэр хүн яаж чинь гараа өмхөө суух гээд штэ. Оо би угаасаа л ингээд одоо юу гэдгийг дорд заяатай би одоо лүүсэр те би одоо төрөлхийн ах ихчгүй лүүсэр юм чинь би одоо гараа өмхөөл гудамжинд алхачих яа. Ажилгүй ингээл те сайхан их сургууль төгссөн мөртлөө ажилгүй алхачих гэдэг ийм эн чинь нөгөө нэг удирдлагын төвөнд гаднаа хүмүүс одох байхгүй юу? Бишээ би өөрөө хичээх юм бол би ажил олж чаднаа гэд надаас л хамаарна гэд ингэх юм бол болно шүү дээ. Одоо чи ган бэлгээ хизээ надаас ярьслаг авъя гэсэн. Бараг жилийн өмнө. Тийм шүү дээ. Стелжиг уудаж шүү дээ. Санхүүгийн философиг хамгийн хурц шиг би таньруу тэгж хэлсэн шүү дээ. Тэгэл би ч амруу хариу өгөхгүй байсаар гал чи ингээд уухгүй би заавал ярьслаг авах нь гэл одоо 100 гал те 100-аг нохоо шиг ингээл явсаар гал бүхний судлаа л байна. Тийм ингээл чи явсаар гал өнөөдөр би зөвшөөрч ш. За энэ ёстой мундаг оролтлоготой залуу ирээдүйд амжилтанд түрэхэр залуу байна гэл би за подкаст өгье гэл би чинь ингээд орж ирж ш. Тэгэхэр чи оо би одоо таньдаг хүмүүс байхгүй ган зөрг ахта одоо би яаж ч холбогдох юм одоо намайг тоохчгүй үздэй гэл бодсон бол энэ подкаст бүтэхгүй. Тэр чи яаж ийн өөрөө хүчин чадал магадлыг тэглэхгүй боломжтой гэж зүтгэсний үр дүнд хоёлаа бүтээл гаргачих жоох байхгүй. Энэ бүтээл энэ подкастыг чинь зөндөө олон залуучууд сонсоод чи айгүй гоё асуултууд өнөөдөр асуулаа. А би боломжоор хариуллаа. Би дэлхийн хамгийн ухаантай хүн ч биш, Монголын хамгийн ухаантай ч хүн биш. А гэхдээ би өнөөдөр залуучуудаа бол зөвлөгөө өгөхийг хүсэж байна. Би чин сэтгэлээсээ ярьж байгаа учраас миний энэ үгс чин сэтгэлийн үгс учраас энэ айгүй олон хүний амьдрал карьерийг өөрчлөхийг би 150% баталгаатай мэдж байгаа. Ягаад би ингэж чин сэтгэлээс хүсэж байгаа вэ гэхээр намайг залуу та нарын насан дээр явахад надад хинч зөвлөгөө өгөөгүй. Би бол та нар шиг залуу их сурвалж төгсөөд ажилд орохдоо
ах ихч нар ухтаж аавн халуун дулаан өрөө одоо дэлгэж те надад одоо зөвлөж надад ах ихч байхгүй л те би чин ардын хөхт штэ би чин надад таньдаг ах ихч бизнес улс төрийн нэгч хүн байгаагүй одоо ч байхгүй татдаг ах байгаа те одоо би тэрэндээ баярлж байгаа ямар азар тийм ах байгаагүй те тэгэхгүй нэг ахаар татуулцсан бол нэг тийм шаналгаатай явна штэ нэг хүний өрөнд орцсон те тэгэнгүүт одоо миний амжилт бол миний өмч байгаа байхгүй юу өөр нэг хүний биш миний өмч тэгэхээр өөрийн гэсэн бүтээлтэй байна гэдэг чинь гайхамшигтай агуу хэрэг за ингээд би ийм одоо ертөнцид орно гэж бодсон гэтэл надад хинч одоо зөвлөөгүй хинч туслаагүй аимшигын одоо ийм ширэнгөө ойшиг ийм махчин аратнаар дүүрэн ширэнгөө ойшиг ийм ухцсан намайг одоо ажлаас халуулах гэж одоо ах ихч нар оролдож исэн намайг нүд үзүүрлж исэн За энэ үеэс хойш бол би юу гэж утсан гэхээр за энэ нийгэм гэдэг чинь ахан дүүгээ татдаг баян нь ядуугаа тэтгдэг хүчтэй нь хүчгүүгээ асардаг ийм имийг нийгэм гэдэг юм аа. Тэрэс ахан дүүгээ дарамтлаг баян нь ядуугаа холгодог хүчтэй нь хүчгүүгээ дарамтлаг ийм нийгэм байж болохгүй. Монголын нийгэм Монголын том компаниуд бол одоо ийм бузрын ийм систем рүү оржээ. Тэм учраас компани шинээр орж байгаа залуучууд нийгэмд шинээр хөл тавьж байгаа одоо танаа үеийн залуучуудыг бол асран халамжлах ёстой гэдэг ийм ихтгэл үнэлттэй болсон. Тэрнийхээ үүднээс би энэ подкаст ороод тэрний үүднээс би энэ зөвлөгөөнүүдийг хүрж байгаа учраас энэ зөвлөгөө хүрнэ. Энэ хүний сэтгэл зүрхэнд тусна. Яагаад гэхээр энэ бол чин сэтгэлийн зөвлөгөө. Би өөрөө энийг өөрийн одоо амьдралаар мэдэрсэн. Өнөөдөр хүртэл надад зөвлөсөн нэг ч хүн байхгүй. Тэгээ би бол энэгээрээ ингээд дуусгах юм байна. А миний дараагийн үе ингэж болохгүй. Миний дараагийн үе гарч ирэхэд Тэднэрт нэг ах байх хэрэгтэй, тэднэрт нэг багш байх хэрэгтэй байхгүй юу? Үнэн худал намаагүй, зөв худлаа намаагүй. Ямар ч сан чин сэтгэлээсээ зөвлөчий, чин сэтгэлээсээ тусалчий гэсэн хүн байх нь чухал байхгүй юу? А яг тухайн цаг үедээ зөв байсан уу, буруу байсан уу гэдэг бол мэдээж цаг үеийн асуудал шүү дээ. Одоо яг подкастын маань цаг цаанд нэлээдгүй явсан байна. Амсан хугацаанаас нэлээд дагуул явшлаа. Гэтэ надад одоо яг үлдсэн 3 асуулт байна. Энэ 3-аараа хойлоо өндөрлөө. А стратеги ба тактик гэдэг үг Яг ингэ сонсоод үзэх юм бол эн чинь монгол үг биш юм шиг эсвэл бүр нэг холын үг юм шиг наачи ер нь гадаад үг юм чи гадаадуудаа л илүү зохих байлгүй гэж аваад үзээд байдаг. Гэхдээ яг бодит кейс дээр нь хүртэл тэртээ 13 дугаар зуунаас авахуулаад бид нар өөрсдөө ямар агуу стратегт хүмүүс байсан бэ? Ямар агуу тактик маш хурдан хугацаанд боловсруулад амжилт олдог байсан бэ гэдэг кейсүүд бол бидэнд бол түүхэн дээрээ угаасаа байгаа тийм ээ. Тэгэхээр хоёулаа стратеги болон тактик гэдэг зүйлийг хуваалцъя тийх үү бид нар өөрсдөө юу амьдралдаа ямар стратеги баримтлах хэвээр ямар нөхцөл маш хурдан тактикийг боловсруулах хэвээр юм бэ за тэгэхээр стратеги тактик гэдэг бол монголчуудын бас усанд орсон загас мэт уургны морь мэт одоо чаддаг байсан ийм зүйл байгаа юм монголчууд бол одоо энэний бас зохиолч нар нэ гэж бас хэлж болно яг оноосон монгол үг мэдээж байсан байж таараа шүү нөгөөтгөө хий нөгөөч чинь яасан гэж мэдээж ярьдгүй л байсан байж таараа. Тэгээ яг тэр оноосон үг нь юу байсан бэ гэдгийг одоохондоо сайн мэдэхгүй байна. Суу зайл гэдэг үг байсан болов уу гэсэн бас нэг таамаг байгаа. Тэгээ ямар ч сан ийм үг бол байсан, ийм ойлголт бол байсан. Яагаад ойлголт байсан гэхээр монголчууд баруун солгоогүй дэлхийг эзлэхдээ стратеги тактик хэрэгжүүлсэн мөн. Тэгэхээр генерал жанжигчтай хоорондоо ярина шүү дээ. Хоорондоо ярьж ээж тэр амжилтуудыг гаргана. Нэг удаа байлдаанд ялсан бол тэрийг ааз гэж болно. 3 удаа ялсан бол тэрийг 3 дараалсан ааз гэж болно. Тэгэхэд бүтэн 100 жил үргэлжилсэн. 32 улс орныг нэгтгэсэн. 150-60 тайн тулаанд одоо нотлогдсон. Шар хар одоо ааз бүх үндэстэн дээр хэрэгжүүлсэн тим юм чинь ааз биш болж байгаа. Энэ бол юу гэхээр технологи. Энэ бол урлагийн түвшинд хүртэл явсан технологи. Энэ бол өөрөнгөсөн номтой байсан байгаа. Энэ бол өөрөнгөсөн нэр томьёотой байсан байгаа. Хоорондоо ярилцдаг одо ухаан байсан байна. Харамсалтай нь өнөөдөр хүртэл биднэрт бол энэ өвлж ирээгүй. Тэгвэл энийг бид нэх өвлж аваадах шаардлага ч байхгүй. Бид стратеги тактик орчин үед ойлгож байгаа. Зөвхөн Монгол оноосон үг нь юу байсан бэ гэдгийг сайн мэдэхгүй. Тэгэхээр ер нь бол стратеги тактик бол одоо тэгэл хүний амьдралд өдөр тутам ашиглагдах ер нь бэрхшээлийг даван гарах арга зам юм да. Товчоор хэлвэл тэ. Бэрхшээлийг даван гарах арга зам. Сорилтыг эргээр ярил Бэрхшээл толуурвал бэрхшээл. За чи нэг юм бүтээх гээд нэг цаахан уран баримл бүтээх гээд явж илаа. Чамд юу толуурх вэ? Сорилт толуурна. Сорилтыг даван гарах арга зам. Тэгэхээр ямар ч зориггүй, ямар ч чиглэлгүй, ямар ч бүтээл хийхгүй байгаа бол стратеги тактик утгагүй, хэрэггүй. Яах юм? Одоо хоол идэх стратеги, амьдрах стратеги гэж байхгүй шүү дээ. Гэртээ өвтөх стратеги гэж байхгүй. Тэгэхээр юм бүтээх гээд хийх гээд зүтгэж байгаа хүмүүсийн хувьд
одоо хэрэглэгдэнэ гэсэн. Тэгээ менежментийн бичлэг номноосоо бас нэгэн сайн хараарай гэж зөвлөмөр байна. Компани дээр бол вижн, мишн гэдэг зүйл. А тэрийг бол бүр ингээд номон дээр бол бүр ингээд компани ямар нэгэн байдлаар менежерүүд бол би бол зайшгүй аваад уншичаасаа гэж хүсэж байгаа яг энэ хэсгийг бол. А тэгвэл хөвхөн дээр вижн, мишний одоо тэгвэл яг яах хэвтэй юм бэ? Вижн гэхэрэл бид нар алсын хараа гэж ингээд орчуулад өгдөг. Гэхдээ номон дээр бол яг ингэж бодит зүйлийг ингээд тайлбарлаад өгсөн байдаг шүү дээ. Яг уу вижн, мишн гэдэг маань бас монголоор тийм өгнүүд байсан. Тэгээ ер нь бол шууд англиар нь яваад манай монгол орчуулгад жоохон буруу гэж санагдсан учраас vision mission гэдэг англи нэрээр нь ингээд галиглаад явцсан. А энэ маань юу гэхээр ерөөсө тухайн хүний амьдралын утга учирыг л харуулж байгаа. Амьдралын мөн чанар гэж хэлнэ. Амьдралын мөн чанар юу юм бэ? Одоо ган бэлэг гэж хүний амьдралын мөн чанар юу байх юм? Одоо бодох нь ш. А ган зэрэг гэж хүний амьдралын мөн чанар юу байх? Бид нар үхэх нь штэ бүгдээрээ. Тэ үхэх гээд одоо за 70 настай ч юм уу 80 настай сууж байхдаа за би бол амьдралынхаа мөн чанарыг гүйцээлээ гэд сэтгэл хангалуун одоо өөх гэдэг штэ тэр маань юу ах юм бэ гэдгийг л ярьж байгаа юм бол за тэр бол яавч одоо аалц шиг чон шиг аа сайхан 3 хөхтдээ боллоо 3 хөхтөө өсгөж ирийн цай дүрлээ одоо боллоо доо гэж тийм бол байх шүү гэж би итгэдэг а хүн гэдэг утгаараа бид нар илүү их хийж бүтэх ёстой. Ард түм маань ядуу зүдүү байна. Улс орн маань одоо гандуу гундуу байна. Дэлхийд дандаа хойгор жагсаж байна. Бид нар хийх ажил их байгаа байхгүй юу? Тэгэхээр амьдралын мөн чанарыг бол би Монгол хүний өчүүд энтэй холбоо тодорхойлчихна амар л гэж. Одоо элдв философи өрний Аристотель Плато ярьж толгой эргүүлэх орн зүгээр л эх орондоо хувь нэмрээ оруулчих. Ард түмдээ Монгол үндэстэндээ хувь нэмрээ оруулчих. Элэгний хорт авдраа дэлхийд нэгд байгаа бол тэрийг 10 руу ухраачих. Анагаах зурж байгаа нь одно. А зээлийн хүн 14.5% байгаа бол тэрийг 5 болгочих. Ядуурлын төвшин 37% байгаа бол тэрийг 20 болгочих тий. Тэгэхээр Монгол шиг ийм их амьдралын мөн чанар одоо олж олох боломжтой, бүтээл хийх боломжтой улс бас дэлхийд нөгөө талаас зөвхөн шттэ. Америк англи төрсөн бол яа н хийх юм олдохгүй хэцүү шттэ. Нөгөө нэг стартапуудын жаргалын газар чинь Монгол гэдэг шиг нөгөө Японд бол ямар ч стартап байхгүй болчлоо гэж яг ярьдагтай л ижлэх юм биш шттэ. Яг энэ хүү подкастынхаа төгсгөл дээр би хамгийн төгсгөлийн асуултыг танаас асууя. Яагаад, яаж, юуг? Энэ гурван асуулт бол хүмүүс төр, компани байгууллагуудч төр, удирдлагуудч төр бүгд өөр өөрсдөөсөө байгуулгаасаа асуух ёстой асуулт байна. Тэгэхдээ энэ гурвыг та яг яагаад гэдэг асуулт энэнд зориулагдсан, яаж гэдэг асуулт үүнд зориулагдсан, юуг гэдэг асуултыг ийм нөхцөлд асуух ёстой гэдэг ингэж хоёлаа тайлбарлаад өнөөдрийнхөө подкастыг өндөрлөв. Тэгээ яг юу нь бол ихэнх хүмүүсийн хувьд юу гэдэг асуултан дээр ороод зогсож байгаа юм л доо. Чи юу хийдэг вэ? Би инженер. Ер нь бол дараагийн шатны ухамсар боловсралтай хүн бол юу гэж арилгах ёстой гэхээр чи инженерийн ажлыг яаж хийдэг юм? Ямар арга барилаар хийдэг юм? За, бүр агшин шатны хүн бол чи яагаад инженер хийж байгаа юм? Тэгэхээр хүн өөрийгөө ингээд одоо подкастыг сонсож байгаа залуучууд шууд хариулчих. Чи яагаад анагаах сурж байгаа юм? Энэ асуултыг хариулчих ёстой. Чи юу хийдэг юм хэр? Оо би анагаахын оюутан. Тэ? Би анагаахын оюутан. Аа за за чи анагаахын тэгээд анагаахтаа яаж сурдیں۔ За энэ бол арай агшин шатны юм тий. Чи яагаад анагаах сурч байгаа? Тэгэхээр энийг ойлгохгүй яагаад гэдгийг хариулж чадахгүй байгаа айгүй ч. Чи одоо мандал даатгалд ажилладаг байлаа гэж бодъё л дээ. Яагаад мандал даатгалд ажиллаж байгаа гэдэг асуултанда хариулж явах хэрэгтэй байхгүй юу? Аа нөгөө талаас бол би тузын даргаа хуваар яагаад мандал даатгал оршин тогтнож байгаа юм бэ гэдгийг хариулж явах хэрэгтэй. Энийн хариултыг би хэлээ л дээ. Мандал даатгал юу гэдгийг? Даатгалыг нөхөн төлбөр олгодог. За энийг яаж хийдэг юм? Оо, аппликейшнэр нөхөн төлбөрөө айгүй хурдан хугацаанд шийдвэлдэг. Тэ? Харилцагчийн үйлчлэгээ одоо айгүй сайн. Маркетинг айгүй сайтай. Ажилчт нь сэтгэл хангалуун байдаг. А тэгвэл яагаад мандал даатгал оршин тогтнож байгаа юм бэ гэхээр Монголын ард түмний эрсдлийг бууруулахын тулд л оршиж байгаа байхгүй юу? А энэ зорилготой хүрч гинүү? Хараахан хүрээгүй нь. Тузын дараа ган зэрэг сэтгэл хангалуун байна уу? Хангалуун бус байна. Би мандал даатгалд илүү их юм хийх ёстой бөгөөд илүү их юм хийх одоо боломжтой гэж чинь бодож байна. Тэгэхээр энэний төлөө би одоо явна гэсэн. Өөрөлд яагаадын төлөө л явдаг хэвгүй хүн. А юуний төлөө яваад цалингийн төлөө, өглөө ажилтаа байхын төлөө, сарда 2 удаа мөнгө хуваа цалин авахын төлөө буюу юуний төлөө явж байгаа бол тэгэл тэр бол хүн байх утга алдчихлаа л гэсэн. Тэр хурдан тэр газраасаа гараад өөрийнхөө яагаадыг одоо хурдан хайж олоо гэдэг ийм зөвлөгөөгөр одоо подкастын сүүлийн хариултыг одоо өндөрлмөр байна.
Ганц зэрэг байхдаа маш их баярлаа. Би яриа эхлэхэд илэрхийлсэн, та дунд нь бас илэрхийлсэн. Тэр яг энэ хүү подкастыг хийхэд бол бүхэл бүтэн 1 жилийн хугацаанд ганц зэрэг ахыхаа араас хөөцөлдөж, за мөн ганц зэрэг ахыхаа нийгэмд бүтээсэн, за цаашлаад арт өмнөдэй гэж яг хэлэх нь илүүтэйг зүйтэй байх. Яг энэ хүү хариуцлагын хүрээнд мэдлэг мэдээллийг түгээж байгаа зүйлсүүдийг бүгдийн судалсныхаа чинд дараах асуултуудыг бас яг ингэж боловсруулаа. Тэр цума би өөрөө хамгийн том давуу тал болсон зүйл нь одоо номын тэмдэглэл маань байсан болоо гэж бас бодож байгаа. Яг тэр тэмдэглэлийг илгээжээж яг би таныг бол ийм ийм зүйлсүүдийг судлахыг хүсэж байна гэд. Тэгээ яг сонсогчдод маань зэндээ яг хэрэгтэй асуултуудыг миний хувьд чадхаараа асуусан байх гэж зорж байна. Миний хувьд зэндээ яг тэр тусмаа бүтэемжийг би хэрхэн нэмэгдүүлэх вэ гэдэг энэ асуулт бол миний хувьд маш чухал байсан. Ягаад гэх юм бол сошиал орчин зүгээр дэлгэд харах юм бол маш мондөг хүмүүс л ингээл байгаад байдаг, алаад байдаг, ураад байдаг. Тэгсэн чи би өнөөдөр өөрөө юм хийгээч байгаа юм шиг, үгүй ч юм шиг тийм мэдрэмжийг аваад байдаг. Түүнээсээ шалтгаалаад За би хийсэн ч хийгээгүй ч гэдэг тийм бодлоор миний өөрийн бүтээмж хүртэл ингээл унаад байдаг гэсэн. Яг л та нэг л жил бүтээмжгүй байхад нийт бүтээл гаргах насныхаа, бүтээл гаргах хугацааныхаа 5% алдчихна. 10% болно гэж ингээд. Яг энэ хүртэл өнөөдөр намайг маш хэрэгтэй зүйлсүүдийг бол хуваалцлаа. Би өөрөө яг юм санхүүгийн салбарын хүн биш байсан учраас яг энэ хөвхөн хөдөл рүүгээс бол хөв болгонд хамааралтай асуултуудыг бол асуусан. Мэдээч яг санхүүгийн хүн байсан бол бүр илүү задалж бас санхүүгийн зүйлсүүдийг бол хуваалцах байсан баг. Гэхдээ би бол ганц зэрэг ахтаа бол за макс нэхэ 40 минут олно гэж хэлсэн хүмүүс хотлоо яриад одоо 1 цагийг ганц зэрэг ахаасаа хумсалсан байна. Гэхдээ энэ бол хумсалсан гэж хэлэхгүй баг. Яг сонсогч болон ядаж гамбилэг гэдэг хүнд бол маш хэрэгтэй яриа болсон учраас бол бид бүхэнд цаг зав зориулсан энэ хүү подкастын зочноор оролцсон танд маш их баярлалаа. Гү мандлын хамгийн сүлд гаргасан баг мандл ирээдүйн өсөлтийг би бол маш ихээр олзурхаж байгаа. Тэгээ яг эдгээр зүйлсээр маш олон хамтын хөрөнгө оруулалтуудыг бий болгож, маш олон нийгэмд хэрэгтэй бизнесүүдэд, компаниудад хөрөнгө оруулалт хийж, залуу хойч үеийнхээ замыг нь тавьж өрөө гэж танаас хүсье. За тэгээд маш их баярлалаа. Одоо гой гой асуултууд тавьж ингээд судалгаатай орж ирсэн. Одоо подкастер гэж нэрлэдэггүй те. Подкастер та баярлалаа. Миний хувьд бол одоо цагийг маш сайхан өнгөрүүллээ. Тэгээд одоо энэ подкастыг сонсож байгаа залуучуудаа за Монгол улсаа хөгжүүлэх те, за тэгэхэд Монгол үндэстний дэлхийд байх ёстой газар нь гэж. Одоо бол дэлхийн адагт хамгийн ядуу, хамгийн боловсролгүй юм болсон бол бид бас нэгэн цаг үед дэлхийн геополитикийг тодорхойлж дэлхийн улс орнуудыг удирдах явсан. Дэлхийн бодлогыг бол Монгол үндэстнүүд шийдэж одоо явж ирсэн саяхан шүү дээ. 1200-аас 1400-500 оны хооронд бид нар 3-400 жил бол дэлхийг барьсан. Тэгэхээр энэ байх ёстой Монгол үндэстнийг байх ёстой байранд өнөөдөр бид аваачч одоо тавих одоо энэ ажилд энэ одоо үйл хэрэгт одоо бас тодорхой хэмжээнд өөрсдөө дайчилж ороосоо гэж хүсэж байна. Тэгээд бүгдээрээ амжилт хүсье. За баяртай. Танаа подкастын хамт олонд бас амжилт хүсье.